За Bajel Vlog-ийн ээлж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За манай өнөөдрийн дугаарт Монгол улсын бас Монгол улсын цалтаа уралцж байгаа. Чамаар сонсох юу нь цалтаа? Бүгийн цалтаа юм уу? Юу нь цалтаа? Урлагийн цалтаа. Урлагийн цалтаа. Аа. Урлагтаа болоо сөрхөө. Начин мочи ороод ирсэн даа юм тий. За надад юу бол надад PC мод байгаа шүү дээ. Тэгээ PC модын манайх энэ A73 гэдэг энэ утсыг бас өнөөдөр ярих хэвчтэй. Юу нь дай байнга ярьдаг л да би. Энэ A73 яаж олсон гэхээр A73 бол Аз цагуурийн утаснуудын хамгийн хүчтэй нь гэсэн. Дээс нь S цагуурийн утаснууд шүү дээ. Тэдэртэйгээ өрсөлдөхүйц хэмжээний өндөр хүчин чадалтай. Гэхдээ хямдхан. Аа болохоор арай хямдхан байхгүй юу? Чи мэдгүй байгаа юм чинь. Ингээд ойлгоод байгаа л да. Тийм ойлгоч нь үст тийм. Гэхдээ яг адилхан үйл юу тайгуу хамгийн хүчтэй цагуур. Юу нь ямар асуудал бүх юм тоглоом моглоомгийн бүх юмд бол ямар асуудал гацхгүй. Тэсэн мөртлөөсөө S цагуурийн утаснууд өрсөлдөхүйц мөртлөөс хямдхан. Тэгээд нөгөө бүх төрлийн юугаар авралцлага байхгүйгаа та сарда юу дээр 100 мянган төгрөг төлөөл өдөртөө 3300 ердөө. Зах зээлд зах зээл зориулаад ингээл хоёрын зарлал гаргад юм байна тийм ээ. Зах зээл дээр тийм. Тэрнээс уул нь бол ерөөсөд утгаар хүн савцчихгүй. Тэгээд та бүхэн A73 аваарай мөн A54 ирсэн байгаа. A14 ирсэн байгаа. Тэгээд та бүхэн хэлмээрэн тэгээд ер нь Samsung-ийн бүх төрлийн усны бүгдээр бисэн болтойгаа. За. За манай өнөөдрийн нугаар Монгол улсын солин дэргийн ажилчин жүжигч мөнх хоёр маань оролцож байгаа. Тэгээд та бүхэн тизерийг үзсэн баг. Тэгээд гадны нөлөөгөө гээд кино маань саяхан IPTV-нуудад орсон дээ. Үзсэн үү? Оронгууд үзчихлээ. Гадны нөлөөгөө кино одоо бас нэлээ голлох төрийг голлох төр тоглосон маа. Мөнх хоёр маань кино болон ойрд ер нь уран бүтээл хийж байгаа уран бүтээлийнхэн талаар ойрд хэрэг байна. Бава шаамаа нь ер нь ямар хуу байна ойрд бүгдийн асууна. Ярахаар ирсэн байгаа. Зочиндоо баярлалаа хүлцээж бидний урилгыг хүлэн авч өчүүхэн бидрэгээр тооч хүлцээсэн баярлаа. За урьсанд баярлаа. За мөнх хоёрыгаа бол яг манайхан бүгдээрээ мэднэ. Ичнээ мэднэ. Мөнх хоёрыг бол одоо бүр одоо дээр бийсэн юм бол 2000 оны дунд үеэсээ 25 дугаар телевизэд одоо бол бүхэн мэднэ тий. Ах. За ямар сайн зүйл манай ер нь үлээ урилгын бол 60 мөгий гэдэг л тий. Аа. Мөгийнүүд их байдаг учраас. Аа. Но бас нөө анх юугаараа гарсан гэж тодорхойлж хэлтийн юм. Манай энэ шагаагийн ангийнхан л бас тэгж нэрлэжсэн. 60 мөг гээл. Тэгэл 360 градус. Тий, 360 градусаар анх 2004 онд тий 360 градусч одоо анх эхэлжсэн. 44 юм уу? 4 онд тий. Тэгээ дөрвдүгээр хүрсэн байхдаа одоо яг 360 градус ороод одоо бигзээ тий. Дэг яах. За тэгэл нара чүүгээ ма талигч гоё төрөлгөө байсан. Аа. 360 градус мэдээллийн хөтөлбөр гэл тэр чинь өдрөлгөн эфир гэлээ 7 хоногийн нэг үлээ. 7 хоногийн. Ер нь бол 7 хоног эфиртэй тэгээ өөр өөр дугаартай. Тэр нь 360 нь болохоор 3 дахь хагас санд гардаг гэсэн. Аа. 7 хоног 2 өдөр. За тэгээ бус нь бол өдөртүүдийн. Тэр нөө дөрөв хүрсэн хоёрдууд яаж аль үедний хичээлээж аль үедний ажиллаж амжаадсан юм болов? Дөрөв хүрсэн юм уу? Тэг. Гоо яг хөтөл хичээлийн завсраар л. Аха. Бас тэ. Тэг бас театрт ч бас нэг олон нийс хэмсэгтээ бас явчихна. Бас орох уу тий? Тэ. Театрт бас давхар бас олон нийс хэмсэгчүүд дорно. Тэгээд бас 360 градус гээд. Би ч театрт бас нэг 10 20-од жүжигт бас орсон бид. Мас тий. Тэгээд гол дүрмөр бүр туслах дүрмөр гээд. Юу нь бол гэхдээ диплом ажилнаар 360 авсан биш үү? Гү гү. Томны ажил те Jean-Baptiste Moller одоо классицизм үеийн те цааш гараад болж байгаа. Цааш гараад цааш байхгүй шүү дээ. Тэгээд нэггүй наач. Бүтгэгч гэж үжигин одоо Ноён Журдан гэдэг дүрээр диплом амгаалжсэн. Аа, бүтгэгчийн Ноён Журдан аа за за. Аа, би мэдээ. Бас олон дээ чи наас. Тэг ялтруу хараад бол тэр шиг байна. Тийм мэдгүй классицизмын үе гэсэн үү сая. Тэг тийм хөл юм байх шиг боллоо. Тэр мэдгүй мэдгүй юм болгох юм. Яг орчин сурвалт бол яг нөтгө уран зохиолын бас хичээлүүд орно шүү дээ. Өрөнд орны уран зохиол тий. Орно тий олох. Тэгэл одоо Оросын уран зохиол, Монголын уран зохиол. За тэгэл одоо бас ном уншина, жүжигэн зохиол, өрөсөн үг, туу жирман гэдэг тий. За тэрийгээ бас тэгэл нөтгө хэсэгжилт тоглоно. За тэр нөө пре-диплом буюу одоо бас 3 дугаар курс бас дипломын ажил бас хамгаална. Тэгээ да 4 дугаар курс бол яг бүрэн хэмжээний дипломын ажил. Мөнх хоёр чинь 4 оны төгсөлт юм уу?
Тэ 5 онд. 5 онд төссөн. Тэ. Ангичин хэний анги гэсэн үг лээ? Одоо санаахан ч. Одоо яг банаа анги би чи Эрдэнтеих байхгүй. А за. Эрдэнтеэс орчоод маа Эрдэнтеэс ер нь бол манай ангид 10 хүүгэн 10 охин байсан. Тэ сүүлдээ 5 2-ын эрэгтэй үлдээд 3 эмэгтэй болдог. Нөгөө ангитай нис. Одоо нөгөө анги хэм бол одоо адиа байна да. Аа за за. Адиг ин. Кэн юу юм уу те нөгөө Куц. Куц. Куц юм. Тэ куц. Куц сурчээсэ. Тэгээ төгссөн те. За. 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 Сайхан сургууль төгсчээ. Тэ сайхан юу яана? Нөгөө сайхан куц төрсөн хүмүүс их. Жирен дуу намтай юм те. Жирен дуу намтай те. Гүй ахт те бас жоохон нам суугаад. Жохон ямар ямар авто харт үгээ мартчих юм те зүү зүү харт үгээ өнөдр ярина юу бироо за герман технологи монгол шараар ажлын амжилтын төлөө тий ажлын амжилтын төлөө за гурлаа цаахан дэлгэнгүй ярина уран бүтээлийн талаар гой гой ярина одоо ингээд сүүлээс нь хөөгөө явахад сая ингээд яг тэрүүн бийсэн IPTV-нууд гадны нөлөөгөө кино орлоо гадны нөлөөгөө бол ер нь нөгөө нэг энэ үзэгчдийн дунд ч тэр за нилээд ингээд өндөр аваад те кино театрууд ч тэр одоо ингээд IP TV өнөдөр ер нь л үнэлт өндөртэй явж байгаа шиг байна л да. Киноны талаар яриач энэ кино ер нь ямар оролцоотойгоор оролцоо туслах найруулагчаар жүжигчнэр гэж ойлгосон зүг үү? Тэ тэ би галаагийн хоёроор хийсэн. Аа тэ. Хоёроор хийсэн. Хоёроор найруулж тэ. Туслах найруулж тэгэхэд ассистент найруулж байгаа. Тэгээд анх бол кино төслийг бол анханаас нь л байсан. Одоо манай энэ Батушка санаачлаад тэгээ Оргил Наран гэдэг маа бас найз за талигч хан ба. За бидэд бас одоо энэ хин маа галаа байна. Тэгээ маа одоо зураач халзуу үрлээ. Бидэд ингээд нэг яг кофе шоп сууж гал. За хий. Тэр чинь яг 2020 он шүү дээ. Аа. Тэгээ 2020 оны 4 сард. Тий. Чи одоо 3 жил чад шүү дээ тий. Яг тэр үед тий хий зориглоо хийчээ. Тэ яг Батушка Оргил Наран одоо Гамбай Эдэр бол яг одоо ингээд юу байх вэ? Зүгээр нэг юм байхгүй хийгээд. Тэ мөгий өгшөө одоо яах вэ гэвэл. Тэ бид нар чи би болохоор яах вэ? Нэг ганц хоёр цохол бас танилцуулсан юм аа. Тэгээд аа наа чи яах вэ? Жанр нь биш байна. Жохон бас өөр жанр юм. Тэ триллер жанр юм. Гоё жанраар бас гоё. Нэг шинэлэг юм л хиймээр юм. Тэ галааг дуудаад галаа Оо би бичээ. Оо би арилчээ тэгээ тэгээд маа галаач нэгд бас яг нэг юм л орохор бас шун биш тээ. Сайн урддаг тий. Тэгээс энэ дэр энэ кинонд энэ төсөл төр бол бас сайнч одоо бас найруулсан, сайнч зохиол бичсэн. Тэгээ галаа өдөрч бас үеийнх мөртлөө бас найз үзс сурах юм бих байна. Тэгээ галаад гэсэн өөртөө гэсэн хэлжсэн. Найз бас их зөндөө юм сурлаа шүү бас. Бид төр чи ингээд тус тустай гэдэг хамт ингээд бас ингээд хийгээд өнгөч чинь тий бас ингээд айгүй гоё. Яг би бас жоох нөлөө дим болсон л байх л та. Гэтэл ингээд яг өөрхөн хэмжээнд. Гэтэл бас ингээд найзаараа бас намайг бодлоо ол маш олон кино хийсэн шүү дээ. Тэгээ бас дурчлагтай, мэдлэгтэй. Тэгээ маа одоо бас манай тэр багийнхан болго их гоё баг мөрлөсөн. Тэгээ бид нар бол яг нэг коронавигийн тэр нөт хөөж тугдаад завсар заагаар нь тэгээд бүх юма болгоол бүгд л одоо юм зохицуулаад хийгээд дуусгацсан. Харин жоохон үлээгдээд жоох уудсан. Нилээ бас мундаж үжиж тоосон мэт л үү? Тэ одоо манай ардэнчгч наа сарын тоо өгш байна. За вог яах байна. Ганхүү өгч маань байна. За батминд ах. Тэгээд өөрчн. За батушка. За манай талигч гамба. Манай талигч гамба бол одоо өстой яг ясны жүжигчин гэдэг бол харуулж чадсан баг. Та үзсэн бах тий. Үзсэн тий. Чи үзсэн юм уу тий? Апидид орсон юм уу? Би үзэж амжааг уу лагаа. Аа тэг яах вэ? Хүмүүс л ам сайтай. Солонгост одоо ихэнх галаа Батушка бидэд гаргасан шүү дээ. Тэгээ Солонгосын одоо Сөүлийн үзэгчид бол одоо бас амар гоё хүлээж авсан. Юу юу вэ? Одоо Солонгост бас нөө яг кино урлаар явж байгаа бас уран бүтээлчд бас ирсэн байхгүй. Аа маш гоё өндөрөөр хүлээж юу таалагдлаа. Монгол кино юу юм шал андууд өвсөн байна гэдэг. Одоо тэнцээ бас яг жүжигчнэр ажиллаж байгаа яг нөө Солонгосын кино урлагт бас ажиллаж байгаа нөхдүүд бас ирсэн байхгүй. Тэрэн дээр би нэг үзэг болохоор зүгээр уншсан зүйлээс асууж байгаа шүү. Сэтгүүлч, сурвалжлагч, ерэн сурвалжлагчийн дүр тоглосон. Аа, тэр чинь Батушка. Би болохоор тэр нөтг одоо вебсайтын одоо найруулагч одоо гэх юм да. Бас найруулагч тий. Одоо нөт тий найруулагч аарна. Хамтарч одоо хамтарч ажилладаг тий. Тэгээ яг нэг хамтрагч зүгээр хамтарч ажиллаж байгаа боловч бас цаана бас нөхөрлөлийн бас нэг юм
гоё мессеж өгч байгаа тийм бас кино. Битүүрийн зүгээр нөө дүрийн хувьд. Тусгай битүүр. Хэвлэл мэдээллийн байгууллага юм. Төлөөлж дүрхсэн үү гэж. Хэвлэл мэдээллийн байгууллага хэр ойр байв? Ялангуяа ерэн сурвалж сэтгэл зүг гэсэн үг шүү дээ тийм ч тийм. Тий, яг хоо. Яг хоо энэ талаар бол яг хоо нөө 2 3 талаас нь нөө тийм мессеж ер нь бол харуулсан. Манайх бол ингээд худлаа мессеж илүү хүргэдэг тийм. Тэгээ одоо Батлушка битэрийн дүрчин бол яг үнэн мөннийг бас энэ хэвлэл мэдээллийн хам бас харуулж чаддсан шүү тийм. Ингээд явах юм бол оо бүх юм нь бас нээж чаддсан шүү гэдэг. Яг ингээд гадны нөлөөг ингээд харахад бол ингээд зөвхөн одоо нэг юм за яг хүмүүс карма гээл ингээд тэгээ дүр болгон гэсэн өөр нэгэн мессежийг өгүүлээд байгаа юм. Хэвлэл мэдээлэлтэй үнэн бодиттой байх юм бол бас бүх юм ингээд харуулж чадна. Юу гэхдээ карма гэдэг бол хамгийн их харуул тодорхой харуулсан. Яг ерөнхий агуулгаар нь тийм тап гэж харуулж байгаа тийм. Тэнгүү дахиад одоо тэр ингээд дүр болгон өөр нэгэн нэг юм мессежтэй. Одоо сарын тоо өгшөх гээд тэгчих чи одоо тэр гэртээ нэг юм одоо бас тийм гэр бүлийн одоо нэг хөшлийн бэрхшээлтэй ч юм нэг юм өвчин зовлонтой хүмүүс бас амьдрал ямар хэцүү байдг уу? Ямар олон нухцаг давдг уу тийм? Сэтгэл зүйн ямар байдгүй хиний төлөө ингэж өнөөдөр хүртэл амьдарч байгаа юм лээ гэхэл ингээл яг хүмүүс нэг дүр талаас нь ингэж судлаад ерөнхий киног ингэж судлах нь бол одоо үүсэх харах судлах юм одоо мүлжүүртэй гэж ярьдэн тийм кино гэж би бас гадны төлөөгөө бас уран бүтээлт гоё ба сайхан уран бүтээл сайхан найз нөхдөө баг бүрэлдэхүүнд орсон та бас баяртай байдаг. Тэгээд IPTV-д орсон байна. Тэр үнэс үзээрээ. За тэгвэл манай нэвтрүүлэг бол нэг юм нөгөө цагийн үржилүүлэг цагийн үржиг биш юм зочны ярилцах шиг биш чөлөөтэй явдаг тийм протоколны ярилц мод явдаг гоо асуугаар нь тэрийг л ингээд хариулт яг нөгөө эхлээд нөгөө уран бүтээлэн дүмж нөгөө ингээд хүмүүс төрж байгаа болохоор асуусан шүү. Тэгсэн ер нь бол нөгөө ярианы дийх залуужаа ингээд сууцсан ингээд нэг юм улс төр чайтай ингээд яг хариулж байгаа та тийм би яг тийм улс төрч бол сунгуулаар хаашаа явуулсан улс төр чайтай ер нь сул өггүй хариулж шүү. Сул өггүй ер нь айгүй бэлдсэн байх ч юм шүү. Яаж юм Гүүг харин намагт ч нэг сул өгтэй гэж ярьдаг байхгүй. Одоо ингээд сая би ингээд гүэгү гэдэг чинь шүү дээ. Энэ гүэгү гэдэг үг бол бас амар хэрглэж байна. Мөнх өрөө чи одоо болороо гэдэг бас. Хин ямар гişүн үнддэг гэж хэлв? Бас багш. Маа нэг найз гүэгү биш. Гүэгү л яа. Бас тийм бид. Ингээд тийм үү. Харин тийм. Ямар ч зүг хөрэл гүгэдэг юм. За, сайхан юу яна хурлаа эдэж байгаад сайхан юугаад ярилцнаа. Хоолч одоо үдэд ирж байгаа. За. 360 градус кино үйлдвэрлэлийн дээд сургууль гэл тэгэл ингээл яг баг наснасаа эхлэх тий. Баг насаа хүүхдээсээ хаана өнгөрөө? Эрдэнэ гэсэн тий. Эрдэнэтэйх. Тэг Эрдэнэтэй яг үгүй одоо манай одоо 10 жилийнхэн. Тэг би Эрдэнэттэй бол нут горд нас сургууль сурдаг нэг дээр 10 жил. Тэг 8 дөрөв жил төгссөн. Тэгэд гэр болохоор гэр оролт. Тэг автобусаар явна. Тэг өглөө болго орой болгоно гэл байнга явна. Тэгэд бас гордтой бас амьдрна. Тэгээ одоо нөт хоёр нутагт ингэж гордч амьдрна, гэр оролтч амьдрна. Тэгээд хичээл бол яг 1 4 онжил бага амьдтай байсан. Дундаг хүртлээ. Ахлах нэгтэй 8 4 онжил. Төгссөн. Ер нь баг ямар хөвтэй байна? Багын тэгээ би ч нөө 10 жилдээ ерөөсөө ингээл нөө хичээл орчвол тэг хөдөө явчихдаг байхгүй. Маах ч нөө энэ тал болг гээд алтан унахт тэгээд нөө хар маттын даваг тоош даваад хөдөө гарчна. Тэгээд хөдөөл ерөөсө 103 үлрэл бол яг цэвэр хөдөө. Шорттой. Тэр өөр юм баг. Падан хар. Тэр нэг гүрлээс хар юм л зүгээр. Гүүж харин шүрмсэн. Тэр нөгөө бушман гүгэдэг юм ди. Тэр нөгөө 360 гэдэг хочиг авах. Сүүлд өндөр болсон шүү дээ. Би чинь 8 дугаар гүртлээ баралж метр 60-аас доош байсан. Намхан айгүй намхан нөхөр байсан баг. Метр 60-аас доош. Тийм. Тэр 360 гэдэг хочиг нөгөө 60 мөгий гэдэг хочиг авах бас хар мөгий гэдэг байсан нөгөө. За мэдхгүй. Бушман мөгий гэдэг байсан. Хор мөгий зөгий гэдэг байсан. Аа шүрмэс мөгий гэдэг. Тэгэхээр хүнслэл бол би гэр нь бол багсаг биш шүү те. Жаахан тоон байгаа. Би надад чи сайн сайн нөгөө аппарат дурцсан болов уу гэж. Тэгээд үгүй. За. Ер нь бол тийм сахилах хүмүүс биш юм биш те. Тэгээ одоо сахилахгүй гэх юм бол бас хөдөө одоо яаж гайгүй гайгүй. Ер нь бол гайгүй. Гайгүй шүү дээ бас гэж. Тэгээ байжсэн чинь нэг кино урлагийн дээд сургуульд сургууль орчихсон л те. Аюу том одоо сургууль гэхгүй. Оо тийм шүү дээ. Би нэр яг 10 жилдээ бол нэр яг нэг баралж гуан зорж үзэг юм багхгүй. Тийм. Цайны газар юм хуу шүрмшүр маш ховор ийцэн.
тий ус чи багш нар толооноор яан тэгээд нөө мөнгө төрөх чи ямар хөлтэй бас яг 90 оны чинь тий толоон молоо яриад эхлэх чи 90 оны хөлтэй тэгээд за тэгээд явла тэгээд тэр сургууль руу ирлээ за тэр сургууль руу ирсэн стаа хоё байсан баха тий өөрийгөө өсөн задарсан татчихсан аа гэж тэр сургууль угаасаа хүчээ задруулах хөх орж ирээл гой задрах бах тий орж ирээл задарсан юм тий Эхний өдөр суур затраа яасан бэ? Сургуулийн цайны газар хуур орж ирсэн хүүхдэд чинь ер нь бол нөгөө хүнтэй их ер нь баг хайцсан хүүхд төрж тарах гэдэг юм. Гүй ээ. Гүү гүү гүү. Би чи багаас нь нийт чи ер нь. Гайгүй. Тэ нийт чи ер нь юм юмд орчихно. Би чи одоо бас урлын сургуульд орно гэж бодог юм баггүй. Манай аав чинь бас эзэн зэг санхүүгийн нэгтлэн тэ. Тэгээд би чи одоо яг санхүү эзэн зэг бас орно гэсэн төлөвлөгөөтэй ер нь одоо. Тэ манай математикийн багш чинь янжин гэдэг одоо бэлдээд за математик одоо чи одоо ингээд эзэнсэгч болох гэж байгаа юм гэдэг. Тэгээ бэлжсэн чи би чи яг урлаг марлагийн бас ингээд ордог байсан. Одоо нөө хаврын яргу, дивжим хэмжээ те. Тэгээ урлагийн үзлэмжлэг анги ман гэдэг. Тэгээ найзууд бөөнөр бол очоод конкурс үгээгээд. Тэгээ кино урлагийн сургууль хамгийн түрүүнд ирсэн юмсах байхгүй. Тэгээ яг бас хамгийн түрүүнд юм чи яг та бас өгөөд үзье. Тэгээ тэнцээгүй нэг оноо дутаад би тэнцээгүй. Нэг оноо юм уу? Тэгээ юу ч мэддэхгүй байхгүй юм чинь. Харин Аз улс харин гэхдээ одоо манай 10 жилийн бас Монгол уран зохиолын багш гээд багш маань одоо намайг би бас л сахилахгүй жаад нэг юм амар олон даалгавар авсан байхгүй юу? Ном унших. Тэгээ Эрдэнтений номын сан харин бас нилээдгүй ер нь бол бас их ном унссан. Тэрний бас хүч нөлөө байсан юм уу тэгээд. Шалгалт авч ирсэн их чаргал багш маань амар тоогод Чамаг авья. Гэнэ хасан шүү дээ. Тэг бүр буцаж ирж ирж яриад манай ахтай манай уулзаад тэгээд намайг авчихсан. Тэг манай аа тэгэд одоо бас бурхан болцсон байсан гэдэг. Аа том ахтай уулзаал. За, одоо юу вэ наа? Тэгэд сургуульд орж ирсэн. Орсон тэгээд яг нөгөөх амир юм. Ой аюу томоотой сургууль руу орсон. Томоотой сургууль руу орсон тий. Син ч гэсэн надад томоотой хөтөл байдгүй маар гэл. Тий, тэгээд залж байгаа шүү. Сайн байна уу? Халига цалигатай л байна. Халига цалигатай л байна. Тэгээ би ч нөө ардын жүжигчин найруулагч жигд сүрнгээ түүний шавар орч байгаа. 2 жил багшлуулсан. Тэмэрээ. Ардын жүжигчин найруулагч жигд сүрнгээд. Жигд сүрн. Тэ. Тэгээ 2 жил багшлуулад багш одоо яамлуу ажилтаа болоод тэгээ цэрэн дог мөндөө өгшөө ингээд ороод тэгээд 3 4 дөр хүрстэй давуу багшаар төгсгсөн багхай. Гундаг хүмүүсээ. Тэ. Монголын урлагийн. Тэгэл одоо бас тод оддоор. Тэр дунд чинь би ч одоо нөө тэгээ театрын шилдэг уралдаан Антон Павлович 21-р фестивал эдэр дээр бол манай ардын жүжигчин самбуугийн сарантуй явагч манаас Венус одоо наадам маадам чинь сар агч билдэг гэсэн хэрэг. Тэгээ бас бүх шагналыг нь бас авч яасан. За тэр яг нөгөө чи өнөөдөр сая юу бие биесээ аюух ном уншчих аюух шагнал бүрүүлдэг гэдэг. Хоол одоо энэ нэг төр бүр юусэн. Бат дээр хоолыг олтол. Тэр тэтгэлэггүй өөр газар ярьчихна. Одоо төрүүлэггүй юмнууд ярина ойлгүй. Төрүүлсэн юмнууд шинэ салаад аа энэ за энэ үхэн хэл байна. Энэ юу гэж вэ? Наачин сүмсэн юм уу? Сүмстэй нэг юутай нэг гоё. Энэ загас байна. Цагаан загас. Монголын зөв гоё шүү. За, хоол гэрээ. Хоол за. Идэн шүү. Одоо нэрлэхгүй. Манай сайхан идэж уудын зүйл гоо. Манай сайхан харж уугаал явна шүү дээ. Дуртай хоолудаа аваа сайхан. Дуртай дуртай маа аваа л юм шүү. Экос. Эрүүл амьдралын ус. Кино уулын дээд сургууль. Чиний уу ёстой гоё. Арлаа. Юу мэдрэв тэндээс мэдрэв. Яг ямар гоё сэтгэл голтой сургууль гэж бодсон юм. Яас юу гэж бодсон юм. Яг манай ордог жил бол бүх мэрэгчлээ хүмүүс авсан байхгүй. Жүжигч, найруулагч, зураглаач, сэтгүүлч, зураач, кино зураач, кино тайзны зураач. А менежмент соёлын удирдлагаар гэдэг. Чинийх шиг чи юу гэнэ? Айлын. Би ч жүжигч нар. Жүжигч нар орсон тий. Нэг нь юу лээ? А дууны найруулагч гэдэг. Ингээд 7 мэрэгчлэр яг 298 билүү 200 төгт орсон. Ха. Тэр жил. Тэгээ тэр жил хамгийн луугрууд нь байсан. Одоо 2000 онд. Хамгийн одоо ардын жүжигч нөгөө цэрэн тий, нөгөө сүмхүүгай. Ерөөсөө хамгийн лидерүүд нь бүх хөксчүүл. Эдрээс бүгднгөөс номын дуусахсан.
Би сая ерөөсө тийм яаж болох вэ? Номын дуу сонсох юм байна. Юусе буцаа нөгөө рүү явчих. Нөгөө юу? Тэ. Нөгөө чи яах вэ? Тэгэл очсон чи их гоё байгаа. Очоод орсон тийм. Телеграмтай сургал байна юу? Би яг ингэж ингэнгүүт би бас гайгүй. Аа. Нэрэ нэрэ. За чи гайгүй. Би ч бол ерөөсөө нэг л удаа ер нь бол хөнөөсөн. Хойлдуулч. Тэ. А тэрнээс оч ерөөсөө тийм асуудал гараагүй. Ер нь бол бас надтай тий. Тэгээ надтай бол нэг юу аахгүй. Би ч тэгэд бас дээр ангийнхан мангийнхан бол их гой хүлээж авсан. Ахын ийм дипломат харилцаатай байсан уу? А? Ба чи ер нь бол ийм чамшигт дипломат харилцаатай бол хүн ер нь чамтай байгаад. Би ч тэгэд нөт бас нөө бас ангийн дарга марга хийгээд энэ оюутны зөвлөлийн дарга марга хийгээд бас ингэж байгаа байхгүй. Ахын орох. Яаж ч орох. Тэгээ оюутны зөвлөлийн дарга руу хүн ордохгүй зөвлөлтөө тийм. Тэгээ нэг ордохгүй тий. Ер нь бол яг нэг нөлөөсөн. Тойлдуулаад бүр өстэй нэг. Сайн хөнүүлж аваад нэг сайн хөнүүлж аваад нэг сайн хөнүүлж аваад тэгэл бот ганц сургуулийн атманд ганц сайн хөнүүлж аваад тэгээ хөнүүлж аваад ботсон ба шьд. За би юу яг л оюутны зөвлөлийн дарга болохгүй болох юм аа гэдэг. Тий. Оюутны зөвлөлийн дарга болохгүй. Бос нь бол ерөөсөө тийм юм тийм байхгүй. Надтай ер нь амар тийм ах ихчлэр бүгд дээд доорч ер айгүй гоё харцат. За тэгээд кино үлдээд дээд сургууль хамгийн за зэн шийдлээ. Кино үлдээд байсан үгт шьд. Тий эрдэнэт байсан. Ирчлээ тий. Шал өөр очим байна. Кино үлдээлийн дээд сургууль чинь нөгөө нэг кино үлдэрэл байдаг сургууль шүү дээ тий. Хотын бас зүүн зах тал. Яг нь ер нь бол хамгийн анхны кино үлдэр шүү дээ. Тий. Хотын зүүн зах тал. Зүүн зах тал байдаг. Тэгэхээр нөгөө саний яриад байгаа нөгөө толгойн үе чинь бас чангуй шүү. Би мэдээд байгаа байхгүй. Яг бол манай нөгөө боловсрол эзчүүд яг өмнө байдаг шүү дээ. Байсан тий. Тэр үеийг мэдээд байгаа байхгүй. Тий. Кино сургуулийг бас гадарлаад байгаа байхгүй. Кино үлдэрлийн дээд сургуулийн зочид манай өмнө нэвтрүүлэг бас тэгэхэд хэд орцсон. Тэр нэг сургууль руу алхаад орсон эхний өдрөөс эхлээл гой гой дурсамжууд байт юм билээ л да. Эхний өдөр нь дипломат ярихгүй л да. Эхний өдөр нь жоохон өөрийгөө задлаа. Гай гой. Тэр өнөөдөр эндээс задлаад гарна. Задраагүй юм биш. Чи задраагүй. Өөрийгөө задарчих гэж бодсон. Задраагүй байгаа гэсэн шүү дээ. За тэгээд орлоо. Орсон. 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 Жинхэнэ задрандаа чи тийм суугаад очиж задахгүй гэж бодохгүй. Нөгөө гуан зор гүсэн чи шүү дээ. Гуан зөдрөл гайч. Гуан зор нь тэр чи одоо хэвээ хоолч хүснэрээ дуусгаж байгаа юм. Мөнгө дуусгаж байгаа. Тэгин дэг юм ярьж байгаа. Тэг мөнгө дуусна. Тэгээд нөө сургууль дээр хонно. Тэгээд сургууль дээр хонно. За хоноод эхлэнгүүт чинь тэнцээ чинь ингээд нөөт амир их нөөт сурсан мэдсэн юм аа нөөт найз очиж хоорондоо ярина штэ. Аа тэг. Зүгээр ярихгүй, хуурай ярихгүй. Аа. Бас шингэн ярина. Одоо яг одоо ярьчих. Одоо яг яг болчих чи тий. Би гайхаадсэн чи яагаад ярихгүй юм. Аа бас тэнцээ чинь оо ер хүн л болсон хань гэдэг чигээ. Тэг уун штэ бас. Аа уун. Шинэ жилээр өмнө тэгэл зүжиг мүжиг нэр. За чи шинэ чи хаан гэдэг. Зүжиг нэрээр гон кино дуурал гон шинэ жилээр. Кино дуусах юм. Би зүгээр орой зүгээр орой анги тараад тэгэл тэр үчи тийм үе ихгүй нь уудгүй юм чи яах юм. Монгол улсаар ууж байгаа үе шүү дээ. Тэ. Харин хэмтхэн. Тэ одоо нөгөө тэр чи нөгөө гоо хэмтхэн байсан. Тэ чи хэдүүлээ ямар арх хэрэгтэй болов? Тамайл мэмэл гэдэг нэг юм оюутан болор. Тамайлын үе их гэж шүү дээ. Оюутан болор. Ойтон болоо тий. Тэр үед шүү дээ тий. Тэгээ өөр бас янз бүрийн бас мэдхгүй арх хүнд байна. Манай хойдолд бас кино үлдрийн ард ярьж байхад архны зэг байна. Спирт тэр шанга манагаар навж. Шана. Бас тэр ч бас яаж зүгээр байх бас тэгэл гоо яах бөөнөрөл дарвж байгаа шүү дээ. Тий. Гэж хөөс ганцаар явах. Чи чүүс хэдэж ганцаар юм хэлдэг уусаа. Чи хэдэж ганцаараа байх боломжгүй үлдээд. Тэр чи өргөж дандаа бөөндөл үлддэг зүгээр. Бөөндөрөө тэгэл явж лэн тий. Ангарал явна. Тэ чинь цуглараа явна. Цуглараа явна. Тий. Ойдын цагтаа ингээд шоуж дарвд зэрэг энэ асуудал чинь бол ингээд зөвхөн Монголд байдаг асуудал биш шүү дээ. Тий. Бүх дэлхийн нийтэд л байдаг. Бага байга. Тийм учраас нөгөө нэг ууж хаагаад байх зүйл. Хаагаад ич 100 яана. Ууж хаагаад байх юу байх вэ? Тэгэл одоо жишээ нь зүгээр яг одоо ингээд таар тал руу орё л доо. Маа ингээд охин жишээ нь одоо ингээд цайны газар ажиллаулаад эхэлсэн багхгүй. Давхар бас өөрхийн нот ойдын хот төлбөр мөлбөрийг ажиллах ба тий. Тэгэхээр тэрийг нь одоо яг 3 сар очиод бүр дампууруулаад төөх гэдэг бизнес нь бүр утаа гараад. Тэгээ ерөөсө өглөө очиход л шүлтөө бол хийлгэж идэл өө биччих гээл тий. Тэгээс оройн найр яваал. Тэгэл энэ ч тэгэл үгүй шүү дээ гээл тий. Цайны газар чинь нөгөө тийм гуц муц яасан бараг буудал болгоо. Тэгээ тэр бол дампуурч ус удаа байгаа. Ер нь бол нэлээд хэдэн хүмүүс дампуурж исэн хүмүүс байна. За тэгэл янз бүрийн асуудал гарч ирсэн тий. Угаасаа тэр үед чинь дэрэс нөгөө эрдэнэс ирнэ. Мэдээж тотогоо юм чи яав гэж тэр мөнгө өгөө явуулна. Тэр мөнгө угаасаа ирээд дороод уусна л да. Тий, ер нь бол их хотод ирсгөө тэр мөнгө юм болохгүй шүү дээ. Байхгүй. Хич явуулаад уусан шүү дээ. Мөнгө зарцуулах ухаанд эхлээд суралцсан шүү дээ. Суралцсан эхлээд үргэлжлүүлсэн тий. Тэгэхээр нөгөө
энэ зочдод ирдэг дээ яаж нэг хоолоо олж идэхүү гэдэгс эхлэх гэж байгаа юм хүн тий. Тий одоо тэгэл автобусны мөнгө эхлээд үрж байгаа байхгүй. Аха. Тэгэд нөтг чимхүүлж эхлэн тий. Хэлгүү болно. За баригдан тэгэд би ч нөө өндөр байхгүй. Тэгээд сууч чар нөө жоохон уур байх та болно. Зайл уяах явах. Хинхэн шингод арын хэд маа баригдаа явна тий. Тэр нөө жоохон тэрүүгээр бас ингэ явчих нь нөө сурагч үхчих бас хайж үжиглэн. Тэгээ баригдан баригдангуудаа тэнцээ чинь бас шүлэг өгүүлэлэг дуу хуур уншиж арайс нэг гарна. Мосго. Яг тэр нөө жокер дээр угсаа юу гардаг вэ? Шалгалт. Өө, нөө билээ шалгалт. Билээ шалгалт нь угсаа гардаг. Тэгэл угсаа баригдан шүү дээ тодорхой. Тэгэл нэг л мэрсэгэл тэгэл. Тэгэл яг урлын сургуулийн одоо нэг л бодлоод уг нь яваад орчих гэсэн юм гээд нэгмэтл. За чи юу нэ тэр эхлээд чангална л да. Тэг нэг сүулдэ. За урлын сургуулийн бол авьяасаа үзүүлээд гарна. Угсаа мөнгө байхгүй. Тэгэл авьяасаа үзүүлнэ. Тэгэл гарна да. Дуу мод уу лал шүлэн бүлэн. Дараа нэг барих болгоно. Нөгөө дуулдаг хөхтэй шүү дээ. Аа барал тиймэрхүүл тал руугаа тий. Тий, тий юу за яг тий. Тэгээд нөгөө автобусны мөнгө рүү орно тий. Автобусны мөнгө орно. Тэгээ байхгүй болно. За тэгээ найз нөхдийнхөө төлбөр лөө орно. Зүг зүг яг зүг. Нэг найз маань тэгээд одоо бас сураагүй шууд гарч исэн түүх байна. Миний хайгуу тоглоо яц тий. Тэр зүгтээ яг ингээд нэгнийхээ сургалтын төлбөр лөө хийж очлоо. Орчлон зөндөө уу зүгтээ. Бань бань бань. Тэр найз маань бас тухайн жилдээ сургалт сураагүйч тохиол надад ч бас байна. Тий харин. Нэгнийхээ сургалтын төлбөр лөө ягаач орчлоо. Төлбөр өгөөгүй гээд. Гэтэ яадч орчлоо. Тий мэрцгээл зөндөө болдог үстэй хүмүүс тий. Харин тий. Өдөрчөө одоо уг нь бодход одоо бодох ч яах вэ? Одоо бодоход бол одоо бааранд орол нэг бис гинэл өнөө байхгүй 300 тий 20000 300 тий 289 тий сүүлд 320000 болсон баг. Манай төлбөрч. Тэр үед бол 300 мөнгө их мөнгө шүү. Их л байгаад та их их ханаа солих үү. Тэгээ тэрийг нь яах вэ? Өөр яг чи бүтнээр авчираагүй байх. Тэр чи таллаад авчир цаах. 160 маар ч үлдэхгүй нэ. Тэгээ 160 мянгаар чи та хэд нилийн удаан давин шүү. Сар сар ус шүү. Оо явна явна явах байх тий. Тэгэд дуусна шүү. Тэрээс нэг удаагийн хэрэг дуусна шүү. Тэгээ яг тэр дарилсан хүмүүс эргээгээд буцаагаад такси максиг нь өдрөөр нь авцсан ч байгаа шүү. А тий. Наа чи бол тансаглал байхгүй. Тий, тансаглаж байгаа байхгүй харин тий. Тансаглал нь өдрөөр нь. Тэгвэл вай тэгэл яг тансаглал нь өөр юм нэгэд бас гайхгүй бас тий нэг амар гайхгүй. Энэ хоолнд нь камер хийж байсан бэ? 2000. Уу 1000 хэдэн зөөс 1700 лөө тий. За тэгэхээр чин тусахгүй тусахгүй. Тий. Тусахгүй шүү. Явж ийж. Явж ийж шүү бас. Нэг төлбөрөөр бол ер нь л 2-3 сар ч хэрэг явчихвал гээд сар явна сар явна. Сар бол унттай уух юмтай л явна. Ямар сэнестер бол удахгүй. Бас тийм тэгээ дампуу байхгүй бас тэр чинь бас нэг хичээл ном чинь бас байгаа. Лекц мэгцтэй. Ер нь л яах вэ тэгээ хаада бол ер нь бол бас сахилахгүйт. Тэгээ олон хоног сараар бол бас хаардууд маань явна шүү дээ. Бими бол арай бас тэгш юм шүү дээ. Дамжиж чадахгүй. Чи нэг хамгийн дэлний явал ер нь хэдэн явал болох вэ? Заавал валида хичээл ном хийдэг. Би тэгээ ойтон байхт бол нэг 3 4 хоног л байсан баг. Явчихсан юмс тээ. Бөөнөрөө тэгэл нот нэг нийтээ очивол. Тэгэлсэн чинь сахуудаа ахуулаад явчихсан тээ. Ахуудаал тэгэл. Таны уухийн чинь яг өөрөнд гоё л та. Ер нь тэр уухийн чинь их юм сурцтай гэдэг шүү. Бүх төрлийн юм үүдсэн. Сурцсан хэрэгтэй. Яг яаж амьдрах ухаан их сайн. Одоо манай сургуульч нь бол ер нь бол бас үсдэг үсэн шүү. Ер нь камер жижиг хэрэглээ авчихна. Таны костюм бичиг нэ тэр ягаад номерглийн хэлт болоод орчих шүү. Нөгөө төлч ухаалч шүү дээ зүгээр өстой хамаг юм аваарал. Бүүрүү. Тийм шүү дээ. Наачм бол одоо залсан шүү. Гэхдээ залсан. Тэгээ би бол тэнд байгаа. Наачм бүр том заллан болоо. Наачм бүр том заллан. Тэгээ нөгөө төлч нөгөө хөссөн жаграал нь мэрэгжлийн хэлтэс авчихсан. За мэдээ авна да энэ тэр гэдэг нь. За энэ бохор заван гэдэг нь. Хоол төгөл. Нөгөө салхаж шүү дээ. За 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 аль нэг ихний хэлж нэг хоол идэх чинь нөгөө төлч нүрсэн. Ширээг нь дүүргэж байгаа юм шиг. Тэгээ лавит л идэж байгаа. Хөлсөнс нь гарчаа тэгэл. За тэгж яах. За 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 дараад нь шалгая да. Танаахчд бас хамт мамт нэгч тийм таруу шин бэ гэхэл. Удлаа өний нэрэл гарья. Сайн нэг чинь юусоо яг хүнээ сонссон биш өөрөө л хийсэн. Сайн удаа хамтдаа ингэж амар амтсаа. Тэр чин тэгэд бас дахиад бас юу вэ? Тэр чин тэр юм чин бүр ингэ давраад тэр амралтын газар матрыг чин реклама хийж өгнө гэдээ бас амралтын газрыг бас хэд тоног бас авсан маш түүхүүд байж шээ бас тий. За би та энэ танаа ангич одоо энэ залин бэлтгэх юм жаа юм аа шин. За би анги биш тэр чинь ингээд нот курсын дээр ингээд күрүү күрүүгээр нийлсэн гэж байна шээ тий. Ангиараа нийлэхгүй шээ. Би ч бас дээдлэн курс бүх хамаагүй нийлнэ. Танаа дээр чим гой гой хүмүүс байгаа шээ. Оо гой гой хүмүүс. Мөн зүйл байгаа шээ. Байлгүй байх.
За тэгэл одоо ер нь бол классик гараад байгаа баг. Классик тийм мууч ч үгүйс классик гэдэг юм даа. Тэгээд тэд чинь манай ангид орж ирнэ. Орж ирээл бас байна. Тэгээд тэдний ангидаар ч орно. За сүний төсн тэгэл ингээл бас явна. Наа чирэн гоё юм байна. Гэтэ нэг мэрэгжлийн үлдэх нэг ахмад ажилтнаа одоо тэтгэж байгаа. Жойтын цагаас эхлээд үүтэ 20 хүн жил болсон шүү. 20 хүн уустай ажилтсан байгаа биш үү? Тиймэрхүү янз бүрийн тэгэл нөө такси максиг бол мөрөх асуудал бол. Тэр үл зөндөөс. Зөндөө. Таксиг бол та олон такси бол мөрсөн. Надад нан таксиг чинь бүгд мөрж үзег би бол зөндөө мөрж исэн юу ярьж байгаа. Өөр би хамгийн сүүлд нь ер нь хоцорддог ус. А үлдэх үү? Тэ. Тэ нөө би ботинктэй байх юм бол кэтэ надад дүгнэ. Аа гүн. Та гүцэхгүй шүү дээ. Эвэр би гүцэхгүй шүү дээ. Тэгэл ч гэсэн бичгэдэл үн тэ за мөгий чи гүөх юм чинь ба ботинктэй шүү дээ. Хөшнөх гэдэг юм шиг. За за за. Аа явж явж байгаа. Тэгэл буугаал тэл би нэг жоохон халандсан ч юм шиг удлааж үжгэлээ. Удлаа өгөөл гараал гэл тэр чих репер гэл. Аа ингэ хойно зүг жоохон нэг дуу гараал өмөрчсөн. Өгчсэн хүн хайчих байо. Шинэ тэр нэг тиймэрхүү юмэрхүү захилахгүй. Одоо яг хүнийг бүр хорлоо. Одоо энэ хүнийг бол тийм нэг зүгээр одоо хүүхдийн тийм юу гэх юм уу те. Тийм л заа юм шүү. Найз өдрөө нийлээд бол яг тийм юм зөндөө л үү. Тийм. Түүнээс одоо ингээд яг ингээд бүр энэ хүнийг хорлоо гэсэн тийм атгах санаа бол байхгүй. Байхгүй байхгүй. Бүр зарим нь бүр мөнгөтэй явж байгаа шүү дээ. Бүр мөнгөтэй явж байгаа шүү. Юу такси энэ төр мөрч байгаа. Тэр зур сурцчих уу юу? Нэг сурц баригдсан шүү би тэгээд. Махаар л найз захлууга очоод тээшээ бөөнөр хаягаад. За үлд гэл. Юу явж ий гэл. Нөгөө үед бол тэгэл гүйсэн чинь яг болон дөрөв цагдаад байгаа шүү дээ. Өөдөөс таар. Тэгэл нөгөө таа жолооч нүрэл төр юм уус. За наа чи ингээд уурах чинь мөрлөө нэтэр юм уус. За тэг яаж хэлж чадахгүй юм чи. Өө би энэ чээс мөнгө авахгүй таа нэгэд нөгөө үедээ барьж өгч болохгүй. Өө би энэ хааш орох нь мэдэхгүй нэ. Тэг нөгөө цагдаа чи тонгоо гал. Тонгоос маа хоёрд нь бурахад болох. Пүү цусан татал яг гэл явж байна. Мансыг л. Тэгэл тэгэл аюу нөө эхлээд нөт тас гэж явсан байхгүй. Тэгээ тэр чинь сүулдэ нөө тийм борогоч сүулдэ амар өддөн шүү дээ. Дараа нь. Тэгээ дараа нь. Тэгээд нөө орсон чинь нөгөө чи яа яасан мөрцөн ба тэр энийж минь нэг хуц гэдэг таахгүй. Яасан гэсэн чи сая цагтаа чи борогоод болоод аа нэр юм уу гээд. Тэгээ бүхсэн харуулсан чинь юм дамбруулсан. Нөгөө чинь шоолж ийн гээд. Наа би тагч юу юу авахгүй мөрөхгүй өстой болиг. Тэгээ орол тэрнээс хойш юу нь бол нэг тийм ми борохот уусан. Чи өөрөө сайн борохот уусан. Борохот уусан. Гэтэ тэр хөрхий гимгүй байх, тэр нөгөө ингээд юм юм мөрд цухтааж байгаач нөгөө цас цэвэрлдэг байсан шүү дээ түр. Цас цэвэрлдэг гэж байгаа манайд нөгөө бэлгэн уугаан бид охин өдөж явж байгаад маа ингээд нэг юм цас охоор нөгөө панк хурзэр ингээд аваад тэрэн дотор чулуу явж ижил дээ залэг гэж. Тэгэ амдал охтууд өдөөл ингээд байгаа шүү дээ нөгөө яг мөнгө хурзэр дуртай гайр хийлж байгаа шүү дээ. Хурзэр барьц явж байгаа. Тэгээд гэж байгаа тэрний 50 дугаар дэлгүүрийн тэнд явж байгаа нэг панк гурван охин руу явсан чинь нөгөө тэхний яд жаа дотроо чулуутай байж таар нэг охины нүдийг хавдгаад тэгээд нөгөө охин чинь цагдаа дууддсан юм хөөс. Тэгээд юусэн цагдаа дуудлаа модлаа гэдэг хэрэг бид тоглож байгаа юм болч байгаа. Бид нар ямар зоотсон биш моцсон биш санаандгүй л ингэсэн гэж явж байгаа гэсэн чинь. Харин ингээл харч хой гал дууч ингээл харч хоёр цагдаа. Тэгсэн чинь л биш гэхэл угнаа мунаас чавхтаа л алга болчих жоох байхгүй. Би тэгэл гүүх гэсэн цагдаа нараа зогсчих ингээл хаж оруулаа. Би гүүх гэж эхлэх гэсэн нараа зогсчих. Тэгэл тэр нөгөө нэг 50 дуудлын гэж оо хуучин харлуу байлаа. Тийшээ ч оруу цагдаагийн юу пүдг хэсэг байдаг гэсэн. Тийшээ орж тонгоо гэж гал нэг юу ягаал. Нөгөө хурдынхаа ишэр нуруугаа нэг зохиулж оол. Явцгаа та нар. Томоо тав заа юу. Цаа бас 6 дуудлаар ингээл хөхтөв ш. 6 дуудлаар ингээл хөхтөв чи оо хэд тий. 13 дуудлаар. 13 дуудлаар хөхтөв тэгэл. 10. 6 дууд 7 дууд тий 13 мөрөвтэй л. Тий. Тийм баггүй. Гэтэ яг үстэй бас том болцоо л чи. Аа. Тэр дээр баатар л гараад байхгүй баг. Манайс ч үчтэй цагдаад баригдаад. Амар гавья байгуулсан юм шиг маргааш анги дээр очиод. Тийм. Танаа гэж аягүй тооны мундаг өгчихөө. Тоогоор тоогоор явсан л байдгүй эдний найз нь. Бусдын бол тэрнээс л сургуулаад их мундаг байсан гэсэн. Яг хүмүүс нэхэр юуруу нэг ч тооны ухааны нэг чавтан байхгүй. Байхгүй. Тийм. Аа, бэлгүүний тоогоор мөнгө тулгын мулга гэдэг манай best friends л гээ. Хин юугаар явчих юм бэ? Билгүүний яг тоогоор явчих юм. Ямар тоо? Чи машин дотоод авах гэж. Аль сурвал юуны чинь? Тооны 11. Аа. Тооны 11.
You be hero, you can be a hero. За, кино үйлдвэрлэлийн дээд сургуулийн тэгээд дурсан тэгээд дууссан уу? Гөө тэл яах вэ тэгэл. Чи тэгээд 360 60-та дөрөв курст орчиж байгаа юм шүү дээ. Тэ. Дөрөв курст. Дөрөв курст. Угаасаа 360 4 360 градусыг хийх санаа хинээс хаанх яаж гархан хэрхэн урган гараад тэгээд тэр За тэр гарсан хүмүүс бол одоо тэр хин өдрлөө. Чингээ ихчил гэж ярьдэн шүү дээ. Чингээч тэр нөө балгарт сурж байхдаа тиймэрхүү юм бас хийжсэн ч гэдэг үлээ тэ. Тэгээ ер нь бол би бол 360-ыг бол амар бас их дуртай байсан өөрөө зүгээр яг ороход бид нар чинь өөрснийхөө зохиолыг өөрснөө найруулд өөрснөө хийдэг ус өөрснөө өөрснөө яа гэдэг те тэгээ ингээд нөт бас нөө урлагийн өмч нөт дандаа юм ажиглана эсвэл бодно те за юу хөглэнэ тэр гэдэг тэгээд хардаг ус юу дэлхийн одоо сонирхолтой нэвтрүүлгүүд гээд энэч гээр гарч ирсэн баг энэч гээр тэгээ миний нэг 2 дугаар гарч А тийм. Гарч ирсэн боо 2000 хэдэн онд 8 онд 7 онд тий тэгж гарч ирсэн. Тэгсэн чинь яг хөө тэд нар ингэж аваад миний оронд нөт Японоор нам бариад тий гоё жүжигчтэл ам барьсан юм шиг лээ. Тэгээ ингэ хийцэн. Яг тэр дүрсээ дараад нь бид нар л явуулжсэн багхгүй. Тэгээ бид нар болохоор нөт сони ямар вэ? Сони ачин гэдэг тийм бас нэвтрүүлгээр тэрийг нь гаргаад. Манай одоо 360-ыг NHK телевизээр ингэ гаргаж байна. Дэлхийн сонирхолтой нэвтрүүлэг гэдэг. Чи чинь тэгэхээр 25 дугаар суваг телевизэд хэдэн жил ажилласан гэсэн үг вэ? Яг нь ТВ нэгт л байгаа хэвхэ. ТВ нэгт 8-9 хүртэл. Ер нь бол ингээл явдаг байсан. Тэгээд давхар бас театрт одоо би чинь 7-8 он байна хүртэл. Бас жүжиг мүжиг. Уран бүтээлд орч явжсэн. Гэхдээ тэрэн дээр юу гэдэг нь гэрээд ажилтан гэсэн үг үнс. Тий, гэрээд ажилтан. Тэгэл гэрээд. Тий. Нөгөө орцсон болохоор тийм байх хэвээр. Одоо жишээ нь Но капегийн үнсгэлж ин гэж үжигдэл бол жон орцсон. Тэгээ гол дүрд нь орцсон. Тэгээ нөгөө хүүхдийн одоо баяр хүүхдийн нөгөө амралтын өдрүүд байнга байх гарна. Тэг гол дүр. Тэгээ нөгөө манай үнсгэлж ин жүжигний нөгөө солингой үтгэлтэн төвш байх, түк байх. Найрлсан байхгүй. Тэгээ намайг аваад яг миний өмнө л хоро доо явах тоглож ирсэн. Тэгээ наав авчиад энэ капбегийн үнсгэлжин жүжиг 100 дахьудаага одоо шинээр тавьчихсан шүү мөнхөө яраа чи тэг 100 дахь ч оном боллоо шүү гэж надтайлжсэн. Тэгээ бас зэрүүр айгүй баярлаад. Тэг үнсгэлжин жүжиг чинь одоо нөтг яах вэ? Манайхан бол би тэгсэн одоо жүжигт орохоос өмнө мэддэггүйсэн. Үнсгэлжин нөтг хүүхдийн кино мэддэг шүү дээ. Тэрэн дээр нь үнсгэлжин л гараад идэв шүү хадам ээж тэр эгч нар гараад идэв. Тэг жон чин бол яг жүжиг дээр амар үүрхтэй байхгүй бас. Кино дөр бол их гард. Кино мино юун дээр гар цөөхөн гардаг тий. Яг юун дээр бол бас гол дүр гэж яВДдаг. Тэгээ им алтан шаргал им гоё им хувцтай. Тэгээ анх одоо яг гол дүр авцсан театрт гол дүр авцсан ингээд алтан шаргал им хувц премьерк өмсөв. Тэгээд нөтгө хувцсны одоо эрхлэгч маань ирж хувц өмсүүлнэ. Нүур бодгийн өрөөнд орж би өөрөө нүрэ бодуулна. Урд нь бол зөвөр мас чи бид нар өөрсдөө нүрэ бодно. Тэгээ ер нь бол театрт гол дүр аавна гэдэг бол бас амар том өндөр хариуцлага. А гой тийм эргчлөөг нь өгдөг. Тэр бүх юм нь өгдөг. Аа. Тэгээ нүур амын бодно, хувц нарын яана. За жүжиг бэлэн боллоо, таад бэлэн болчлаа гэхэл. Маш гоё. Тэгээ багш нар магш нартайгаа хамт. Ер нь бол би бас театрт маш мундаг хүмүүстэй хамт бас уран бүтээлд орж ирсэн тус бархачуд. Аа. Тэгээ багш нар байна. Одоо ингээд хамгийн луугрууд тэгээ атга нүч жүжигэн дээр чинь одоо манай Монголын бас луугрууд бүх мундаг жүжигч тоглосон шүү дээ. Тэр нь ч бас би 20 хэдэн үзэгдлийн бас 3 үзэгдэлт нь бас ингээд соо ах махтай харьцдаг жүжиг тогс. Юу үзэгдэл багхгүй. Тэр хэсэгт бас орчихсон. Мөнхөр ер нь юу гэрүүлэг хэдэн онд яг анх яв болов уу? Төгхөн үү гэж. Аа, гэрүүл чи би за нэгэн задарсныхаа дараа юу? Тий, тий, бүдлж баахан явж байгаа л. Нэгэн гал бүдлж. Аа, за бүдлсэн байгаа нь. Аа, буруу хаалга тошоол яваад байна. Аа, тий, тий. 2010 онд их нэртэйгээ танилцсан. 10 онд уу? Драмын театрын тий. А драмын театрга тэнд ээ. Тий. Маань их нар ч нөгөө чуулгад нуурдаг ус. За яаж вэ? За 12 дуулаа явчлаа шүү, тий. За яг гоо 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 болч шүү. Мачаа ингэнэ. 4 оноос 10 он гэдэг чинь хаа яа. Гал халуун барын амд гараа хийгээс аа. Тэгээ задарцсан гэж. Яа, тэгээ 360-аар гээд алаа. Телевизэр гараад, телевизэр гарцсан. Манаа нэг дүү байдаг аахгүй юу? За. Тэр ингээд хуучин ингээд нөгөө юунд ажилладаг гэсэн юм аа.
спортын тэд дөнгөж орж ирээд ажил бид чинь нэг залуу хүмүүсийг шалгаж авах штеп. Тэд нар чинь ингээд энэ гаагүй ингээд ийм төрхтэй. Тэгсэн чил тэр гар тэгсэн гинэ. Тэгээд шоод ажил ороод удааг багтаад чи удааг бүр 7 хоног 2 хоног жахтаа. Нэг охинтой уулзаад ингээд хамд оройн хамт хоноод маргааш өглөө нэг гарахтай. За маргааш цинхэр дэлгэх цараа болчих хонгор минь монгор өнгө тэлэ гарцсан гинэ. Яг тийм амглан уу яахгүй юу? Тийм чинь насаар тийм чи дөнгөж дөрөвдөр курс. За чи бүр боддоо. Тэг 22-оос 28 хүртэл юм ба штэ. Аа. Чи тэр үед бол бас валж исэн юм ба штэ. Би ч томотой л та. Чи чи томотой. Чи чи андарсан юм ба. Би валж исэн бохоо. Би тэр яг тэр сахилахгүй байсан. Одоо нөт бүр амар томьёо тоглож болоо те. Тэр болохоор нөт юу яд гэсэн гоётон байхта урлагийн үзлэг бэлдүүлдэг. Тэгээ очингууч нөтх одоо найруулагч гэж ярихгүй багшаа гэж ярьдаг ус аа урлагийн үзлэг бэлдүүлж байгаа багшаа гэж ярьдаг байхгүй. Тэгээ хоол унд тавиулна. За тэгээд бас нэг юм гашимжсан юм тань. За тэгээд энэ чинь ингэ нөт хүмүүсээ хараад. Тэгээ энэ чинь нөгөө хамт явж байгаа хүмүүс нь бүжиг тавина, хоордуу тавина. Тэгээ ерөхийн найруулагч нь ерөхийн юм тавина. За тэнцээ чинь л тэгээд хэвчээ жинхэнэ одоо нөт томчмгоор эргэлтнэ гэдэг чинь те бүр аамар ирчлөө өөрөө ганцаар мэдэрч байгаа байхгүй нөгөө бурхангуй зэрэг бомб галзуур гэдэг шиг аамар юм болно. Тэгэл тэнчэл бодлоо нэг бас юм янз бүрийн бас хийчихсэн. Янз бүрийн гэж одоо яг юу вэ? Юу гэр тэнд дэс сахилахгүйтал одоо тэнд дэс хөрхөрх октодууд гараад ирнэ. Оо байна. Тэгэл нөгөө найруулагч гэдэг нь солигөө л явах байл те. Тэгээ найруулагч хаа дүр тоглоод эхлэхээр болчих те. Том найруулагч шүү дээ. Багшаа гэл бүр ухаалчихсан. Аа, миний төв маань багш нь өнөөдөр л нэг хамт очих гэж байгаа байх. Чи чанта өнөө өрөө тулж ажиллах хэрэгтэй мэнэ гал. Буруу явчих шүү. Чи өнөөдөр шин чамаг зүв болгоно гэх. Ойднуудад яагаад байгаа зү, тэ? Тий, тийш чинь ингээд дүр сонголт юм. Эхлээд нөгөө жүжиг мүжиг бүгдийг нь ярьж өгөн, тэ? За, мэнчилгээ юм байна. Хошин шогны юм байна гэл. Өөрөө үзүүлэхдээ амар гоё үзүүлээ шүү дээ. Тэнгүү чинь нөгөө хүмүүс ч бас гал ингээд харна шүү дээ, тэ? Тэр их гэсэн бас жоохон мэдрээстэй тэгэл. Тэгээд ингээд юм аа гээд. Тэгээд манай сургуулийн бүр өнгөө шүү дээ. Хин блэ. За дээгээ ах гэдэг баха. Нэг сургууль дээр бас л одоо манай сургуулийн хоёр хүн л очсон юм шиг. Тэгсэн чинь хоёлаа ижилхэн мэнчилгээтэй хоёлаа ижилхэн очсон тайцсан. Тэр нөгөө ижилхэн номерууд тагварч нь яах юм те. Баллаа ичлээ шүү те. Баллаа ичж байгаа байхгүй харин те. Тэгээд хоёр зэрэг очоод найруулсан. Тэ зэрэг очоод яах өөр өөр ангид найруулсан чи яг ижилхэн номер тавьсан те. Тийм бас хөвгтэй бодлоос байна. Тэр бол дээгээ ахын бас яг өнгөө шүүс. Биш за тэгээд яг тэр үеийн ярина. За тэнгуут яг тэгэл үнэхээр нэг хөөр хөөгн таатад бол тэгэл том найруулагчтай аваад явчих واخ тий. Нарайл явчих واخ тий. Том найруулагч нь. Оо ярих واخ тэгэл. Том найруулагч чи аваад явчих واخ тий. Том шүү дээ. Нөгөө төч бүр ухаалтж байгаа юм чи. Ахалсан л та тэр атгас өрөө. Загсан энэ загсан зүйл чи загсан тэр. Ойдн цагт ч одоо сайхан юу дураараад сайхан дур дур сайхан дур эзнээ голохгүй гэл. Тэр чин дэс сүртэй их мөнгө биш ээ. Юу 30 мянга юу? 30 мянга дотор л бэлдэнэ. Бүх юм. Хм. Тэгээ хуваа цаана нөгөөдөө хоор дууны багштай өгнө, бүжгтөө өгнө. Тэгээ өөрөө аавна. Тэгээ яг нэг шагнал мангал авахараа бас нэг бөө юм болно. Шагнал авчлаа. Багшаа та ирээч ээ гэл. Тэгээ бас л нэг шалтдаг юм уу те. Нууч тэлтгэл. Тэгээ оюутнууд яриад байгаас тийм. Одоо бид оюутнууд тий. Ижлэхэн шүү дээ. Тэгсэн мөртлөө тэнцээ чи яг ижлэхэн оюутнууд мөртлөө багш гээд нөгөөх нь бүр амар томыг тоглоо тий. Яг тийм л өс. Багш яг зүг завгүй хоох уу нөгөө үнтгэ танилцсан байж байгаа шүү. Түш тий. Уу уу болоог өдөр чи дараа нь тэрний жилийн ичнээ олон жилийн дараа авах. Тэр бол гоё яж. Тэ чи амар хүндтэй өргөлдөн тэр дундаас сонголтоо юм. Чи тэндээс чиг бүстрээс сонгоо. Тэгээд тэр чин оройлцохоор дотор хоёр нь тунчна. Яа багш нь өнөөдөр хонох газар болчлоо гэх. Чи багш та 3 давхар авирах болно. Олон орно гэсэн. Сайн их гоё юм. Багштай 3 давхар авирах уу гэсэн. Тэр 3 давхарт бол эрэгтэй хүмүүс их байхгүй байсан тодорхой багтай. Гэвь байж шүү дээ эрэгтэй засаглал орно шүү дээ. Тэр гоё шүү дээ болно. Тэд адилаа доош юу? Адилаар үү? Адилаар. Тэгээ маа найз эхлээд би гардаг байхгүй. Гарсан ч маа найз нөт нөө хойно арх мэрэгтэн нөт зүг зүнхтэй. За би өөрөө дийлэхгүй нэгэд.
Тэгээ би буугаад буцаж буугаад дахиад нөгөөтэй яга дахиад гардаг байхгүй. Тэгээ маа найз нөгөө чимс яг хоёр давхар тарсан. Ээ чадахгүй. Түүхгүй шууд бүсээр бас унжсан. Тим тим байга шүү дээ. Тэг 3 дахь удаа яг авирна авирна. 3 дахь удаа яг хин хүлээж байгаа. 3 дахь удаа ямар охин байна? Тэг нэр минь ингэж байна. Өөдөө чинь бэлдүүлж байгаа ангийнхан л байгаа байхгүй юу? Аа за за ангиараа л юм байна. Ангиараа л. Ангиараа л хоноод байгаа юм биш үү тий? Тий. За за. Ангитай л хонж байгаа юм тий. За за. За за би яг хүн болго өөр өөр хөр ойлгоч байгаа гэдэг. Ангитай л хонж байгаа гэж шүү. Би ч одоо 3 дахь удаа өсөрж гарвал эрэгтэй хүмүүстэй хамт тоохын тулд 3 дахь удаа авирчих байхгүй юу? Тэрний өөр нь хараад унтсан дээр. Нэг дахь удаа ч авахгүй юу? Гурван дахрлууд айгүй том зоригт тол гурван дахрлууд байна. Чи амьд юм амьд үе зорж чи амь насны риск гоо шүү. Би зүгээр харин одоо бодохоор юу нэг тийм тоохгүй байхгүй. Одоо бодохоор амар байгаа. Миний бодлоо чи амар том юм. Ягаад тэгэхээр унах юм бол тэр үг чин найс чин бүсэр унаж. Би бол хүн дэх үчир толгой. Би бол шууд ухах гэсэн магадтай байхгүй. Тэр аюултай. Би бол яг тэр амар рисктэй гэсэн. Амар юмны төлөө тийм дараа л шүү. Ад жаргал дунбан л гэж орох гэсэн. Тэгж л орохгүй л. Тэгэхээр унсан бохоо унсан бохоо. Умсан бохоо. Амсан бохоо. Би ясаа ярихгүй. 20 номертлөө бол умсан бохоо. 20 номертлөө чөлөөд умсан байх. Чөлөөд умсан. Тэгээ 28-аас хойш л яаж чад юу юм аа? Хөдөлгөөтэй байсан. Тэ. Тэ тэ одоо хөдөлгөөтэй байсан. Би эцлэхгүй болоо тэ. Биш. Биш байж. Хаа чи эцлэхгүй байна. Ямар хөдөлгөөнтэй байсан гэж? Бүгд хөдөлгөөтэй байсан. А таасны хөдөлгөөр л байна. А таас хөдөлгөөтэй байсан бохоо. Салхихгүй. Таас хөдөлгөөтэй байсан. Таас үрсэн бүгд хөдөлгөөтэй. Осомсоос тэ янзрын хөдөлгөөнтэй байсан байна. Тэрнээс хөдөлгөөн бол юу нэг төрийн хөдөлгөөнийг алгуулт юм уу мэдэхгүй. Өөрөөс алгуулт. Баар маар л орол бас нэ бүжиж мүжинэ гэж байсан. Аа бас бүжиж гоцлон шүү дээ тий. Аа гоцлоо. Аа тий. Одоо нэг чигтэн гэж ярьдсан да. Тий. Чигтэн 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 шүү дээ. Тэрс нөө хөдлөө сайдаж шигтэн. Аа тий нь шүү дээ. Тэр бас таасны хөдлөө сайн байж чигтэн шүү дээ. Гэхдээ таасны хөдөлгөөн яриа хөөрөө бас бүгдүүлдийн талын юм шаардсан шүү. Чи ч бас уухийнд бас муха зэрэгтэй орохгүй шүү. Гүй. Одоо ч бас сэмгэрсэн сэмхэнтэй зах юм. Одоо гараад ирэхэд бол өөрний ментэс нэг хүн аваад явчихаа л. Тэгэх одоо ч тий одоо бол болохгүй хантаа болохгүй. Тий. Яа болохгүй ч. Хадалт чинь ёо ёо. Болохгүй. Амар таа. Болохгүй гэдэг юм чи. Ой. Гурван дахрлуу авирчсэн байх нэ энэ хүн чи. Гурван дахрлуу бол хаа. Чам юм уу? Ой, гурван дахрлуу авираа буусан гэж шүү дээ. Хоёр авираа буусан. Бүр риск бүр даавалтцсан уу? Тэнд айгүй го юм үлээгээд байгаа хөө. Тэр бол хэдэж магтахааргүй. Тэр бол тэрийг бол мартахгүй байх би ч одоо баг тэгээд нэг орцсон бол мартахгүй байх. Тэр угаасаа юусэн 28 мөрт мартаагүй гэсэн. 28 мөрөд мартацгаа тэр их заа зин арай өөр. Мартахааргүй. Гэтэ ер нь дотор өөр бол ойдод жинхэнэ хэрэгчлээний газар шүү дээ. Дунд ч өмгөрөө жиргэн сайхан нөхөрлөн сайхан хамтдаа хичээлээ хийх нь хийн хамтдаа унтах нь унтна гэл хичээл мчээл хийхгүй шүү дээ. Бид нар бол тийч хичээл хийхгүй шүү дээ. Юу бид нар ч бол сургууль дээр тайзан дээр хий. Аа тэр ч дээ зүгээр өөө төлөлд хичээл хийх шүү дээ. Аа тийм ээ тийм. Хоол унд идэн. Тийм ээ шүн хоол идээд яг бай. Шүн унтнаа хүн. Шүн өөр төлөлд хичээл хийх хүн. Амарна. Тий амарна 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 тий гоё амарна. Ард жагтайгаар амарна тий. Тэг чи нэг төлөлд хичээл юм да. Доцор өрөнд нь хэрэг ханж. Өөдөө яах вэ? 28 мөртлөө сонсоо гэж. Ер нь бол бас ингэдэг нэг найз нөхдөд нэтер гэл яг нь найз нөхдөд байр нь хөслөн тэ. Кермавр хөслөн найзанд очин, дотор байр нь байна, найзанд очин. Гурван дахь хөлөө авирна тэ. Тий. Бага ба. Тэ би чи Эрдэнтеийн юм чи маа Эрдэнтеийн найз учраа одоо энэ тэмдэг байгаа шүү дээ. Одоо багшинд дээр ангаах тэгээ нөө юу хүмүүс гэж юм тэ. Би ихтэйсэн найз амжилт дараа. Энэ нөгөө нэг гоосон юм. Гүүг тэр арай юм. Одоо нөгөө бид нар ч гэсэн нэгдэг үсэн нөгөө ойдон махтай ингээл өч тэр сургуулийн охтод таавар хөр ингээл тэр сургуулийн охтод таач танилцсан юм альцээ гэх нэг тийм гоосон бид бол тэрэн дээр очие. Хүмүүлэг тэрэн дээр очие. Мойс тэрэн дээр очие. Ангаах тэрэн дээр очие гэл найзуудаараа. Аа тэгж бол зорж очихгүй нөгөө уралгийн үйлдэл билж явах тал яач. Аа тэг угаасаа нөгөө таарч зориулт нь байгаад байгаа юм чи тээ. А чи ч юу дандаа бэлэн юм дэр юусэн. Тэг би зүгээр зорж бол очихгүй. Очих уу юу? Урлал зүгээр урлагийн үйлс бэлдүүлнэ гэхэл яг хаа одоо ангаах ч юм уу те багшиг сургуулийн бол гэхдээ санхүүдийн зэг ч юм уу те тэгэл очиж исэн тийм. Нийт ер нь хэдэн урлагийн үйлс бэлдэж юм? Өө тэр чи яг оюутан байхдаа л ихтэй явж исэн. Чи ингээд бүр замбрааг явах нь шүү. Тий. Өдөө очихо дээр очивол те. Аа. За өнөөдөр хонж бэлдэхгүй болохгүй наа гэл. За ер нь бол маргааш тийш шүү. Яг тэр нь бас нөт. Яг одоогийн хор бол бас найруулгач хийгээд байгаа байхгүй. Яг юм аа яриулаад тэгээ тийч ч юм төрлөгөө гаргаа. За тийм тийм
үрж 50 тим тим хувцсыг чид олж ирээрээ. Тэрэн дээр ийм жижиг хөрөлтөө олж өгдөр байл. Бүгдийг бэлдүүлээл. Тэр үед чамд яг аль суул өгтөд яг хөөрхөн санагддаг байсан бэ? Яг ингээ одоо утсан ч яг нөгөө яг сургууль болгонд л бас нэг гайгүй юм байна. Хүмүүлэг л маргаангүй юм шээ. Хүмүүлэг хамгийн хөөрхөн өгтөдтэй байсан юм уу? Ер нь бараг тэр юм шүү. Тэр үнэн дэх. Хүмүүлэг дээр урлаг үзэг орж ирсэн юм. Тэр үнэн бидний үчиг ширнэ хамгийн доктор оронд нь бас нэг юм бэлдчихсэн байна. Хүмүүлэг доктор оронд орсон. Хүмүүлгийн ер нь хүмүүлэг өгтөд биднийс ер нь хөрхөгт гэж угаас ярьдаг гэсэн үнэн. Тэш шалгаж байгаад авчдсан юм шиг гэдэг гэсэн шүү дээ. Яг тийг бид нар хаана ярьдаг үст те. Энэ хайш юм. Хөрхөгт бүгдийн ганц хүмүүлэг авчдсан юм гэдэг ярьдаг гэсэн тийм үст те. За, гурлаа юу яана? Одоо энэ хооронд нэг сурчлага яваа. Энэ нөгөө Японы Асахи алдарт одоо Бажи алдын хүчний танил болсон Японы номер 1 бүтээгдэхүүн Асахи энерги ундаа тэгээд Додокамин Strong энерги ундаа тэгээд нөгөө кафеин багтаа учраас таны зүрх дэлсэх бусад нөгөө зүрхэнд халтаа асуудлууд харьцангуй бага тэгээд тийм байна. Наач гоё гоё. Наач ч бас баг угаадаг. Миний копи гэж хараад байна шүү дээ. Энерги ундаа нэг бас усаа угаад амсч угаад ууж болно. Гоё. Наач ягаад наач гоё гоё. Би энийг очих таа. Тэгээд юу юм? Нөгөө нэг гурлаан сурчлагаа байхгүй бол энэ төснөө яриулах гэдэг битээ чинь нөгөө байж юм манайх өчтөө удчих нэг одоо жоохон байж байгаа юу ярьчих юм шиг үүс рүү орлоо тий сая ямар ч санд агуулдаг ярьж байгаа яг энэ нөгөө хамгийн гол нь аливаа хүний нөгөө гэр бүл гэдэг бол хамгийн нан тийм гэр бүлийн хамгийн нандин зүйл эхлэхээс өмнөх хугацаа бол цаг хугацаа бол хүний хамгийн гал залуу цог золбоотой галзуу барь амна гараа ихээс буцхааргүй тийм нас аахгүй тэр тэр нас бол хүний хамгийн гол нь би бол сайхан явдаг гэсэн. Гэхдээ бид эхнэртэд гэсэн бас хэлдэг. Оо тийм эхнэртэд хэлсэн дээ шүү дээ. Гэхдээ байхгүй гэж хэлж байгаа юм шиг. Яг яриад. 28 мөртлөө шиг. Зандаа гараа очиж өгчихсөн. Чи юу юу гэсэн тийм. Амар өргөдсөн юм л очиж байгаа шүү дээ. 28 мөртлөө чинь тийм шүү дээ. Байсан. Байсан байсан дээ. Тийм байсан байх байхгүй. Залуу юм. Би чинь тийм 23 тага эхнэртэй танилцж байгаа гэхэд 23 хүртэлч бас байсан. Боловсрсон байлаа шүү арай. Хамгийн гол нь болж байгаа хэрэг чи гоё. Олон талаар гэж аахгүй. Олон талаар. Тэгэхээр яг мань хүн чинь 18-аас боловсрсон гэхэд 10 жил шүү дээ. 10 жил гэдэг чи аа асар удаа хугацаа шүү ба. За ойдын байгаа тэгээд их юу яаж вэ? За мэдээж ойдын цаг хугацаа бол хамаг бай. Тэгээд урлагийн үйлчлэгийг дээр бол багш их хийжээ. За тэр бол тоо томшгүй гэдэг нь дээр ойлгочлаа. Тоо томшгүй байсан. Чи тэгээд ихтэй яг би тоо томшгүй байсан гэж хэлсэн юм. Урлагийн үйлчлэгт бол олон урлагийн үйлчлэг номер бэлдүүлжээ. За их сургуулаа төгслөө. Тэгээ нөгөө телевизийн эфирээр гараад эхэлсэн. Телевизэд ер нь бол нэг телевизд орсон юм ингээд гарах хэцүү байдаг л да. Тэгээ 25 бол дээрээс нь өөрөө их гоё юу шүү дээ. 25 эфирээр гардаг гэсэн тийм 25. 25 ч юм бол өөрөө их гоё тийм нээлттэй. Монголын анхны ардсан телевиз. Тэгээд их хамт олон нэг тийм урайлахын ингээд тэрж авдаг юм хамт олон байхгүй. Тэгээ энэ ч нэг шил юмтай ингээд айгуу гоё. Тэгээд яг одоо хувьч 25-ын бас ахнартай бас яаш штэ. Аа. Суун. Аа. Үеийн найзууд байна бас. Тэгэл бас хамт л угаасаа нэг эпир дээр яаж замч. Аа. Энд чинь очоод ууж дээ тэгнэ. Оо. Оо. Ууж дээ. Ууж идэж таараа уух нь. Тий. Уухгүй байдаг энэ газар гэж юм бэ? Ууш. Тэгээ давхар театр дээр бас ингээд нөгөө жүжиг мүжиг олон хэсэг мэсэг тий мас асан дорно. Бас ах нарын юмд бас явна гэдэг шиг тий. Яг одоо театр чинь бол яг яах чинь одоо нөгөө эби ах, боог ах, амгаах, барах төр чинь байсан тэгэлээ. Тэр үе юм шиг үзсэн тий. Тэр дээр чинь бас тэр эзэн юм бас гүйж харайн. Бас жүжиг мүжигэнд нь би бас орж ирсэн. Бас яваал наана цаанаа байсан. Тэр дээр нь бас мэдээж нөгөө нэг шаардлага өндөртэй л ахал да одоо найруулагч эхнээсээ нэг гавитууд болоод эхэлсэн тийм. Тэр дэ хамт тоглох за ингээд мэдээж ингээд шаардлагад ер нь бол ямар ах вэ? Шаардлага өндөртэй. Яг нүүд наан сайн бэлдэхгүй л болохгүй л дээ. Өөрснөө сайн бэлдэж чиж одоо өөрийгөө харуулна гэж ороо шүү дээ. Сайн бэлдэж байгаа л оруулаад жишээ нь ганц хоёр би бас нэг макталууг авч л байсан. Шилэг дүрийн уралдаан гэдэг одоо ингээд маш том уралдаан зарладаг үсэн театр. Тэгээ тэрэнд нөө тамаггүй төрөөр ороод бас гран приг авчихсан байхгүй.
Тэгээд гисэн чи яг боогийн намайг бас яг хүлээснээр ард бас за сайн байсан шүү ахын дотор гэл. Тэгээ хэлж мэлэх чи ингээд амар гоё те. Аа. Урам аваал. Аа. Баярлал. Тэгээ маа давгаа өгсөж чи бас 21-р зуун Антоповлоч 21-р зуун фестивалд ороод би бас шилдэг эрэхтэй дүр авсан чинь. Манай ангийн багш шүү дээ. Тэгээ нэг тийм мэрдгүү. Тэгээ за болж шүү миний хөөг үнссэн чинь тэгэл ингээл урам зориг авах чинь гэж. Аа. Ер нь бол тийм ахмад хүмүүсээс ийм гой урам өгмөг авахаар айгүй гоё. Одоо ер нь бас тийм үгийг бас хэлж явах хэрэгтэй юм шиг. Одоо залуу үедээ. Тийм үгнээс бити харан байгаас. Одоо хин талигч амби ахны нав нэг амар гой урам өгч байгаа. Тэгэл гэсэн ч хүн ингэ шал ондоо болд юм би. Нэг жоохон ингэ нэг бас итгэл нэг жоохон гай те. Яаж байгаа бол яаж бол бас өмнөч нөт залуу урам мэтэл чинь жоохон ийм юу байгаа штэ. Өөрийгөө шууд ийм отохгүй штэ. Болж байгаа болов болохгүй болов гэдэг. Яг тийм нэг акшн дээр яг амбайх нэг тийм урам өгч над дөгж ирсэн. Тэгээд нэг амар баярлж байна. Юу ч гоё юм бэл. Аа минийхө болж шүү дээ. Минийд болж байна. Мундаг шүү гэдэг нэг юм болсон аахгүй. Тэгэл гэсэн чинь л явчихсан юм шиг. Энэ нөгөө сая бол яг ингээд өөрч урамшуулсан тэгээ урам өгөх хайсан хэсэг нь л да. Нөгөө базаа тайсан навшмин чи гэдэг нэг мэдээж ингээд загнуулсан үе зөндөл байгаа л да. Бага бага. Тэгэл тэднээс бид бүхэн тоолцооч. Хэр их зэмлэл үртчихв. Хэр их ер нь их харалга болж байна. Яг анц урддаг тоо байгүй болов уу? Гөө гөө. А дагуугч гэсэн загнуулж ирсэн. Чи юу гэдэг гамлитэг явж ирсэн чи. Чи одоо юу хийгээд байгаа юм бэ? Ийм гамлитэг чи ямар юм бэ гэдэг. Тэгээд театрт болохоор Баатар найруулж шүү дээ бас нэг. Зөө за Баатар найруулах чи юм л байна даа. Тэгээ гоё хүн шүү дээ. Тэгээд нэг гоё юм дээ. Юм кичгүй юу. Тэгээд би юм авидраад хамт хойл уурчихгүй юу. Тэгээд эрэхтээ зэглэхгүй юу. Тэгээд эрэхтээ зэглээд би нөгөө тийг 3 дуу үзэгдэл дээр гараад ийм дайм болсны дараа нөгөө тийг өндөр төвш авах бэлгүүдээ гээд ингээд нөгөө тийг амар хэцүү байж идэх байхгүй юу. Ээж нь асварцсан байдаг үлээ. Одоо марцчихжээ. Тэгэл баахан хүн хөх зүрхтсэн байжсэн чинь бэлгүүдээ нэг цэрэг болж байгаа юм. Билгүүдээ явъя их зэрэг холдлоо гэж гэдэг байхгүй. Тийм эсвэл даа би яаж дуулган болгоо зүгэл ингээл гараал хэлсэн чинь Баатар биш. Юу нэ пистам? Чи дахиад хэлдэг гэсэн чил. Билгүүдээ явъя их зэрэг холдлоо гэж гэсэн чинь би хамт наацсан юм шүү дээ. Тэгсэн чинь пистам чи юу вэ? Билгүүнээ гарч гадаа тоглоё гэдэг. Гүй нэрлэгч чаа гэсэн чинь. Мон сохтуу пистам чи ийш гарч. Он хавдас. Шүт гэснээр дахиад ч яваар гэдэг хайтны хэлсэт гэсэн чи. Чи вайш гараач. Аа. Тэгэл нэг загнуулжсэн. Тэр бол намайг одоо тийм баатар үний дүрд орохгүй байна гэж бас хэлж байгаа байхгүй тий. Нэг юм жоохон хүчиг одоо гадаагаар тий. Билгүнээ гадаа гарч тоглоё гэдэг юм хаашаа чи одоо яа тий. Тэгээ дээр би Батгүгийн дугаарыг үзсэн. Батгүг бас их өөрийгөө ярихгүй л хэлээ л дээ. Аа. Батгүг бол бас амар хэлсэн шүү дээ. Аа. Баатар найруулсан шүү дээ. Батгүгч бас нэг амар нэг юм баатар матар уусныг гарч ирж байна. Юу юм уу шутар шовторсон дэрх гооч. Батгүг бол бас хэлсэн шүү дээ. Өөрөө хэлэхгүй л яриад байна. Шутар. Голын бүр ингэж бүр өстө. Ян хэтлэн хэлж олж байгаа байхгүй юу? Наачир гоё. Наад сурах юм байна шүү дээ. Чи юу юм шуутсан дэрко. Наачир гоё юм шүү дээ. Сурахаар үгүй шүү. Шуутсан дэрко гэх юм чи дээ. Тэгээд яах вэ? Яа батлах гээд шуутсан дэрко. Төсөөсөн чи юу вэ? Юу солигтэй барах гоо. Юу шуутсан дэрко. Юу солигтэй барах. Баатар гараад ирэхэд ховцсон л ингэсэн. Тэр жоохон юу муугай дээл мэлээ жоохон шууч муугай гүйл жоохон онцгүй л өмссөн юм. Янз бүр өмсөгөл юм шүү. Батнаа өмсөж тэг хүмүүс гоё хэлэн дээ. Гоё тэгээд бас нэг мэдхгүй залуучууд ихгүй тэгэл өрөө мөрөнд ороод бас их гоё сонирхолтой юм яриа л. Тэгээд манай яг ам мөртлөө найруусч анги жүжиг тавьж ирсэн тэр нэг 20-ных ингээд жүжиг.
Баатар гэсэн маяг чи. Тэгээ Баатар нэрч бидний нөт тавилтыг үзээд. Тэгээ бас тэгээ бас гой урмын үг өгөө. Тэгээд чи бидэрт ингээд ийм шавгаа өгөө. За ингээд энэ шавгаа болвол те. Тэгээд хүн болгон идэхт хүрт юм штэ ийм гайхалтай юм эсэ. Тэгээд энэ ингээд бүрэлдэхтэй асар ихтэй ийм жижигхэн зүйлээс ингээд том бүрэлдэх. Та нар бол яг энэ шавгаа шүү байна гэдэг. Тэгээд гой зүүрлэж хэлээл. Тэгээд шавгаа бидэрт яг нээлтний дараа ингээд шавгаа задлах бүгдөө ингээд чи амар хөдөлгөөнтэй тимж өгч өгөх. Тэгээ нөө шивгаа тэрч амны цангаа тайлал нөө баатар нэрлэгч бүр амар яг нот хоногсож байгаа байхгүй бас тэр зүгээр нэг юм жижиг гинтэй зүйлэр ингээ бидэрт гой урам өгөөд ингээ тэр жижиг дуусахт бол бас ингээ нот тэр үнээс айс асар их зүйлийг авч байгаа байхгүй гой нөө зүүрлүүлж бас гой ярина бас гой даа гой зүүрлж шууд сокроос илүү зүүрлэн гэж хэлээ үү Суп. Батхан дэх өөр хүнийг бас яриад ахчих ус те. Зөндөө яриад байсан. Тэр бас бив нэгээ дохгүй. Яг өөрийг бол ярихгүй байсан. Өөрийг ярихгүй. Ари би тэрийг борч харж байгаа юм дээрээс ахгүй. Өөрийг ярихгүй. Шууд. Наач бас сонсож байгаа юм шиг. Шууд. Шууд коммент өгөө. Батхан өдрч бас ингэдэг бас бас гой найзуудаа бид чинь маа ирхмэ бид чат дуу заамт дуу заа. Тий. Тэгээ хамт одоо тэ Батгүй ирхмэ гэхэд яг Батгүй өтер нэг энэ анх сэнгүүр гэдэг нэг юм пиав. Аа. Сурчлагаар баах явж байна. Өө бүт хитэн сарчлаа баахан баар гэсэн. Сурчлагааны ажил гэдэг. Тэгэл оройн тэр нөт театр дээр очт нэг синтез арт гэдэг том шоунд бас хамт юм ийм гэсэн. Баатар нэрч бас. Аа. Тэгээ нөө синтез арт гэхэд нөгөө бүх урлагийн холимол ирдэг байхгүй цирк мэрк нөө тайчгч майчгч тэгэл тайчгч нөө манлайлж байгаа нь гамбуш гэж ирж байгаа байхгүй тэгээ тэгсэн чил миний үгөө би чамд танджин гамболдоо гэж байгаа тэгсэн чи баатар нэр чи та намайг танджин нөгөө танджин миний үгш гамболд чи болж шүү айгаа гоё харьцаатай гам төгшөө болж шүү. Тэсийн үе юм шүү. Үе юм шүү. Тийм дээ, тийм баг. Galaxy A73 гар утсыг өдөрт 3730 төгрөгөөр төлөөд PC молоос аваарай. Утас 7575 3535. Чи нэг хотод чи рүү өвдөж мөвддөг бол. Тийм нэг хотодны нэг хүчил нөгөө бас нэг яг нэг цээж орсон ч юм уу шүү дээ. Тэгээд энэ тэргээлэг бас уул. Энэ бол шууд яг нэг 5 минутын дараа зүгөрлөх гэж байна. Одоо хүмүүс энэ зүйлүүдийг маш их хэглэж байгаа. Цэд нөгөө ер нь ходоодтой холбоотой ходоодны хүчил гэсэн ходоодны нөгөө шахтлаа бүх төрлийн нуржсан шилжих гэсэн нэг нөгөө. Ноо улаалттай тий. Бүх төрлийн наач ус үйл. Аюу. Яг манай уухийн л. Цаг манай уухийн. Яагаад манай уухийн бүгдээрээ юм тэргээл болчихдээ юм бэ? Ноо гоомь идэн, дээрэс нь хуушуур идэн, достой юм идэн. Тийм ээ тийм бас. Тэгээд цадах гэж зүр ордог байл шүү дээ. Хоолны амт мэдэхгүй шүү дээ. Тий. Тэр дөрүн замын одоо бодот тавар юм днес тэг 300 юм тэр мэд чи ингээд ийм урт тав уулагдсан шүн нөгөө жираф тэр чи юу л нөгөө өглөө 6 20 цаг ажилладаг гэдэг чи гэж юм дүр дөрүн замын цайны газар тахгүй тий нөгөө уртт нь бас нөгөө нэг өөр Улаанбаатар хотын хэмжээнд өөр хоолны газар тахгүй шүү бид нар очиж тэнд бүгдээрээ төлөч шүн нөгөө сажилтал дандаа тийш очиж холддог чи шоуд зүй дандаа тэр ламгар хоолд тийм онголтоо тэр чи тийш очино тийш бүр кино хоол дээрээс очино нөгөө барьчаал холт гэдэг. Холт гэдэг. Ямтхан их борцтой гэдэг. Микр л явна өөр юм. Тэгээ. Тим үес юм аа. Тийм микр гэл. За театрт тэгээд мундаг дөрүүдэд орж гол дөрүүд бүтээж ингээд театрт болсон олон домгуудаа хамт ажиллаж байна. Тэнгүүдээ буцаан ингээд гарангууд дилекцийн уран бүтээлээс боё канонд бол нэлээд олон дөрүүд бүтээсэн. Энэ хугацаа нийт хідэн ер нь канонд туслах болон гол дөрүүд бүтээ. Зөв сериал кинонд гол ба туслах дөрүүдэд орсон гэдэг 15 сериал кино байхгүй. 15 сериал аа. Сериал аа. Оох. Тэгээд яг хоо нэг 2 3 нь л гол дүр байгаа. Тэ. Бусд нь тэгэл туслах заа яаш ингээд яачаач ингэж хэлчихэж гэл. Тэгэд ер нь бол байгаа хөө. Бас яг тиймд тоолж молж байгаа юм. Чиний өөрөө чи одоо яг гадаж найруулчихсан. Ойрхон найруулчихсан кино гэхээр одоо ямар кино Одоо бид тэр хин захиас гээд байна. Тэгээд хайр гээд байна. Хайр энэ позитив төвшөө Бела хоёр тоглосон. Аа за. Тэгээ тэрийг өөрөө нь харуулчаар нэг ажиллаад явсан. Тэгээ захиас 22 он тий.
22 оны 3 сард. Тэгээд туссан. Төшөө ч юм бас театрт байсан юм лээ, тийм үүлээ. Дуу хутлаарсан. Төшөө бид нар хамт нэг найзууд миний бооцоо гэж жүжиг хийчихсэн. Жүжиг шүү дээ. Дуу нь хоёул яг фокусч байхгүй юунд явчихсан шүү дээ. Одоо хулан мөнх гэрэл төшөө та маа Батсүх зоог тэгээд ирхмээ Батхуу. Саран тойогч тэр бид нар ингэж орчихсон. Тэгээд найзууд миний бооцоо гэж тэр жүжиг бас продюсерээр нь бас ажиллаад тэгээд гол дүрт нь бас орчихсон. Төвшөөтэр. Тэгээд тэрийг хийгээд тийм төвхтэй байдаг. Галаал яриад идсэн зэрэг байнга. Ноо хулан битээр мөсөлдөг гэсэн үг бохгүй. Тэрийг явахгүй ярина. Тэг галаач бас ингээд бичлэг хийсэн. Тэг битээр нь мөсөлч. Энэ камер арахгүй. Мушаа. Нэг харсан чинь харна. Аа, ямар сүртэй ярьдэ ч гэлээ. Эхтрийн минь үнсцэн зогсож чинь гээд аа. Тий. Тэгээд чи зүгээр үнсгэж бүр үнсэлттэй юм өөр. Аа, зөө зөө. Тэг бяг ах чинь энийг найруулсан шүү дээ, бямцгад ах. Тий, маа бяг ах чинь энэ дэр ер нь бол залуучууд яг юм халуухан байх хэрэгтэй. Яг рил байх хэрэгтэй, тий. Тэгэхгүй ингээл нэг юм тайцны гараа очиад нэг тайцны үнсэл гэж үүдэн шүү дээ. Тэгж мэрхгүй бүр яг рил юм яг. Тайцны үнсэл гэхээр гараа ичт юм уу, тий? Таах тэр нэг техниктэй байдаг. Аа. Одоо ингээд яхтаа ингээл өмсөлттэй. Ингээл ярахтаа л ингээл өмсдөг байхгүй. Тэгээд яг тэр чинь яг тэгээд зэрэгтэл юу хоёроо бас харна л та. Зохилт мохилт алгалт тэр чинь бүх юм байгаа шүү дээ. Ингээл тэр чинь чинь нэгэн аваал ингээд гэх юм уу те. Нуудаг байхгүй. Нуудаг. Тайзны хөдөлгөөн гэж бас 4 жил хичээл орно шүү дээ. Орно тий. Наа чи бол буруу тийшээ ирээд өөр их чинь л те. Тэг нэг бол аа тэр үнсэлт мөсөлт чинь бас тийм байх юм уу те. Тийм бай. Тайзных өөр тайзны тэмдэглэсэн. Хоёр тэр удаа жигнээс үнсэлт. Жигнээс үнсэлт. Тэгсэн чинь хөөрхий тэр чинь бас ингээд зэрэгтэл тэр яг хажуу талын тэр юу плантацанд ингээд сууж исэн. Яг тэр хүний хажууд нь өмсөлт тэр залуу. Гараа яцд үзээгүй. Тэгээ тэр чигтээ өгөр хөөрхий плэт авч орчод. Манайханд яваас яг тийм бас хүлээж авч чадахгүй л байсан. 2005 онд. Тэ юу? Тэ тийм болсон түүх байна. Чи ер нь нэг юуны анх шүү дээ. Тэр чинь одоо хэд оны за чи хамгийн анх бидний жоохон багт чи нөө кино театруудаар кино гарна гэдэг бол айгу юу байлаа шүү дээ. За бид чи яг үнэндээ нэг ганц ярьдаг юм л нөгөө нэг хонголдоны те хонголдоны хэд удаа үдсэн гэдэг ахтар ярьдаг шүү дээ. Тэр чи биднээс арай дээр л дээ. Тэр арай дээр үйл дээ. Гэхдээ яг ерөнхийдөө бол баг багт хонголдон гэдэг бид нар мэддэг үсэл үйл дээ те. Тэгээд нөгөө 90-д онд нөгөө кино театруудад кино гараад нөгөө анхны нөгөө кинонууд гараад нэг уналтын үе нь байлаа шүү дээ. Нөгөө айгүй олон кино гараад тэр унаал. Тэгээд яг буцаа сэргэсэн. Сэргэж яхах үед бол яг одоо чи яг одоо яг суулаад өгсөд одоо яг тэгээд чи одоо яг ажлын гараанд орсон үеинүүд нөхгүй юу? 2000 оны дунд үе гэдэг чинь үү? Тэ, юу нь бол. За Монгол уран бүтээл яг гомч авч байгаа. Анхны кино бол байрус давах ах. Давах юм за. Үннээс бол. За, үннээс бол. Тэ, үннээс бол. Тэ. Бягах битэр үүдэг. За долгуур үүдэг. Маа санчир продюсер нэг. Тэгээ давах ахын тэринд орч. Давах ах анх тэр нэг марк 2-оор хийжсэн байхгүй. Тэгээ марк 2-оор игээл ингээ байрсан ч одоо яг очр утгаг нь орсон шүү дээ. Яг нь хасагдсан. Тэгээ очр утгаа пүүж яах мүүж яах тэрч гайхаа. Чи юугаар аваад байгаа юм бэ тэр. Бүр яг тэгжсэн байхгүй. Анхны яг тэр кинонд нь бол би яг орж. Бүр давах ах ингээ Тэгэл ингээд давах ахын төрсийг харангуй фуу ямар гоё юм бэ. Алдаах яаж явах хөдөлгөөл фокус алдаад байгаа юм гал. Яг гэрэл мэлээ их гоё тань л да. Батхойр ах гэрэлэнд явжсэн. Тэгээ бидний юм уу байцаалтын хэсэг хэсэг юм сонгоод ингээд зурцсан. Яг тухайн үедээ бол бүр шинэлэг юм байна. Угаасаа хамгийн анхны ер нь шинэлэг юм ийг давах ах л бас тэгэрийг оруулж ирдэг гэсэн. Тэгэл надад тэгт. Аа ногийн чи юу мөхөн ачин яра. Сэлвестр Стиллоне юм штэ. За Рэмбод байна те. За одоо тэр Фонкс тоглолт гинэнд Сэлвестр Стиллоне өөрөө л яваад байгаа юм сте. А гэхдээ зориг нь ондоогоц гэж хөөх юм тэгэл. А тэгэхэр чи яг өөрийнхөө тэгтээ зориг чинь энэ дүр дээр ондоо шүү. Наад тийг зааж гисэн баггүй бас. Киноны бас анхны имийг бас одоо тэр уран бүтээлчдээс би авч авах хэрэгтэй ажиллахгүй. Тэгээ давах ах. Тэгэл ямар сандаа ингээл тэр чинь трейлер кино баггүй бас. Юу детектив кино баггүй. Тэгээ ярьжсэн чинь бид нөө зохиолоо задлаад ярьж байхгүй. Ер нь энэ дээрэмч бэрэмч ирэх юм бол ер нь асуудалтай штэ энэ төр гэл. Боо боо юм яриа л. Дээрэмч ирвэл ер нь яах хэвчтэй. Шороо мороо цацах хэвчтэй. Эсвэл нөө газ мацаа ингээ цацаад
Тэгэл амьд гараал эсвэл хашаад аваал маавал эсвэл цагдаа дуудна бүгд ярьж байгаа хөх. Тэгсэн чинь даваа хаах. Би л амьд гэхгүй байнал гэж. Та яах юм чи? Би шууд ганцаа өөрлөгөө цацрагдчих хөх. Юу яриад байгаа бэ? Арай яаж байгаа юм бэ гэж. Амар штэ юу болсон? Юу ч мэдэхгүй. Босоод ирэхэд зогсон ч мэдэтгэхгүй, дэрэлсэн ч мэдэтгэхгүй. Сэтгэлзэн хувьд амар штэ гэх төөрх. Амар гоё тө өөрөө сэтгэдэг байхгүй юм. Өөр үнцээс харддаг тий. Бид нар бол тэнцээ ингээл яг хүнрүүлэх гэдэг штэ. Тэг хүнрүүлүү хүнлүүгээ зацсан эсвэл бол ингээд нэг юм гаргалгаа хайх гэдэг штэ. Тэххгүйгээр зүгээр шууд даах байх бол шууд өөрлөгөө цацаад ингээд сэрхэд бүх юм тий аваа явцсан бол аваа явцсан. Ямар ч амьд байвал амьд байгаа. Тэгэл бүх юмыг л мэдхгүй өнгөрөх нь хамгийн чухал гэдэг. Өөрөө тийм гоё юм. Танаа мөн чих болно гэж бодсон. Маш гоё. Тэр юм уу бол гоё шүү дээ. Бид ч баг 10 хэдэн клип яад гарсан баг шүү. Амуу давах тачтай амар гэдэгхгүй. Өөрөө юм харч байна. Тэгээд ойлгуул зан ийм шүү гэл амар дэлгэрүүр яриад байгаа хэрэг. Тэгээд жоохон тэгмээр ингээд ерөөс ярилцаад нэг хэд ягаа тэгээд тэгээд өөрөө ингээд нэг анх нэг ярьдагхгүй нэг бүтлгүй яриг авч явах чи 2000 он явж байгаа. Бидний нэг анх нэг төсөөлөл чинь яг саяных шиг байхгүй нэг камер авдаг юм гэхээр нэг л амар дээр кинонд гардаг нэг том юм камер авна гэж бодсон шүү дээ тий. Тэр чинь тэр үед тийм л бодсон шүү. Тэгвэл нэг юм хэм аваад байхгүй. Энэ хат дээр үний ядам уу хаад байгаа юм даа. Мөнгөд жоохон бид нар 17 8 хүүхэд настай хүүхдүүд тэгж л бодсон шүү дээ. Тийм байсан төв шүү дээ. Яг тэр чинь нэг юм шиг. Дандаа шинэлэг юм ашиглаа. Диви камер дээр анх тэр үед чааваад байгаа байхгүй тий. Одоо маань сургууль бид нар чинь бас дипломын ажил нэг курс ажил хийх чинь юм бичээсэр Перстокны юм хальсаар ингэж анх авдаг байсан бид нэг. Тийм чи юунууд их том байсан камерууд. Тэгээ нөө оператор ангийнхан тэгж аваад биш нөө дипломын ажлууд бас орно. Бас тэрэнд орох гэж буу юм болно. Сонгогд тол одоо энэ локкийн нэргүй ахын бас дипломын ажилд нь орж исэн. За өөр хинний хөлий. Тэгээ ингэж нөө юмнууд орохоор ингэж сонгож жаав. Тэр чинь бас дотроо бороо мороо байна. Яг кино шиг болдог. Тэгээ шорт фильм нэг 15 минут юм уу 20 минутын кино юм. Тэрэнд нь нэг дүр мөр аавна гэдэг чинь бид нар чинь бөөм баяр. Жүжигний ангийнхан ч бүгд бороо бүгэн. Эхлээд нөө яг стандартаар зургийн фото про бөгөөд дараад нь видео про бөгөөд тэгээд дараад нь ширээний уншлагаа тэгээд ордог байхгүй. Тэгээд дараад нь ам байрна. Бүр яг тэгж хийдэг ус шүү дээ. Одоо бол яг тийм одоо техник нь зондоо болцсон өөр юм зондоо болцсон. Тэр кино шиг баг бүх их нь баг ам байрна те. Тий ам байрна. Тий. Тийм бүүм юм ерөөсөй байхгүй. Дуу авах нөхцөл айгүй багтай байна. Тэр чинь бүхэн моцтой кабелтай мобилтай байсан юм чам. Багц микрофон чинь. Ер нь хэцүү юм хаа. Би л ингээ камеруудын юм ингээл ингээ хараад бас яг үе шатны бүгдийг харсан. Бас айраа дээр тгсэн бас яг тоглож үзсэн. Тэр ойл. Саний нөгөө шуфтасан дээр комн гэдэг бол сонгодог юу байна аа? Тэр супер үг байна. Хараад гэж хэлэхэд хараад орохгүй. Хаяагаад ч хараад орохгүй. Доромжлоод орохгүй. Тий. Тий зүгээр яг зүгээр яг л бод хүний үүрэг. Төсөөл хэлж төсөөл хэлж байгаа. Тэгээ яаж чадах хүний төсөөл шуфтасан. Яг нэг тоглогддоггүй. Хүнийг боцсож байна. Харин тийм. Батгууд гэж харагдаж байна. Үгүй харин. Батгууд чинь тухайн үе чинь бас ийм нөтгө бас би суугаа бас турхаас авах. Тэр чинь бас турхаа болоод л гэж байгаа шүү дээ. Тийм. Бас турхаас биш. Биш турхаа байсан, батгууд ч турхаа байсан. Одоо ч нэг тарга юм шүү дээ. Одоо ч нэг тарга биш л дээ өөргөө. Маа итгэж байгаа нэг л байна шүү дээ. Батгуугийн гоё юм дээр явж батгуугаа дөрөхгүй юм чинь. Одоо өнгөрсөн юм дээ. Батгууд юу наалаа шүү дээ. Бүдлэнтэй тий. Бүдлэнтэй бүдлэнтэй амар бүдлэн. Сэрглэн. Сэрглэн дэндсэн байж магадгүй зүгээр. Батгуу гэдэг багхгүй. Хөшөө нэг арга хэмжээ хөтлөөд төч хөшин зохион байгуулж байгаа юм. Төө яах юм гэдэгсэн чинь. Хөшөө мөнгө байхгүй гэдэг багхгүй. За соёло баартралч чи дараад нь миний юм хөтлөр гэдэг багхгүй. Тэгэл очоод би юм хөтлөөд аа сараагч мэгч дуулаад тавьжсэн чил хөшөө чинь хүмүүс ирэх гэдэг юм. Хөшөө найз нь яг ингэ барьж чи. Машинаас юу аваад ирэж нэрийн утсаа удирч гэдэг. Тэгээ машин руу нэрийн утсыг хайгаад байхгүй. Тэгээ ороод байхгүй шүү дээ хөшөө. Оо чи ямар аль хоёлаа хамт гарыг. Тэгээ хамт гараа хоёлаа хайх байхгүй гоос гэж. Энд байсан юм даа. Яац юм болов. Тэгээ доотлын ухаад ингээд тгсэн чинь тап гэдэг нэг мундаг байхгүй. Ингээд харсан чинь төрөвч. Тэгээ нэг марк 2 авцсан байсан. Гранд марк 2. Ингээд аваад юу вэ гэдэг чинь ингээд харсан. Ийн. Ийн. Батгууч нь 10 саяар авд өлөө тэр машин. Тэгсэн чинь 4 сая төгрөг өгдөг бол Монгол мөнгөөр. Юу аамар юм бол тийм бас нөгөө хоёлоо таа бод. Аа хорлоод. Ана машин дотор нь. Машин дотор нь төрөвч дотор тийм мөнгө байгаа байхгүй цааталт нь. Тэгээд гиснэ. Маа чиний тооцоо шүү өтер гэж өгөж мөгөөд нөгөө чинь өнөөдөр турцхан хуулна. Тэгэл сонь тийм машинаас нэгж мөнгө болж. Аа бүр ингэж төр нь Японоос ирсэн тэр үү? Японоос орж ирсэн машиныг авсан чинь
Япон мөнгө биш. Япон мөнгө. Йен, йен. Йен биш тий. Тэгээ батгуу тийм яндо тийм нүдөс харин байд. Тий. Сая бол тэр нөгөө фейсбүүкээр яваадсан тэр нөгөө хаалганыхын завсраас ийн гарсан гэдэг чинь бол баларсан байлээ шүү дээ сүулт энэ хөтөд. Зохиомол юм ийгээ сүулт энэ нөгөө тийм мөнгө төрөгч ер нь бол нөгөө хуйл бус юм уу гэдэг юм өмнөхөө очоод тагнуул магнуулынхоо очоод. Юуний хар бохир мөнгө болоод ирсэн чинь. Тэгээд гэсэн нөгөөдөл нь өөртөө хийсэн болж таарч мараа. Тэгээд тэт чинь тагнуулах нэгэнд очсон бол тэгээд хурга аваач тийм шүү дээ. Кейс бол явчихсан тийм. Батгүй тийм. Тойрогч юм бол яг ил тойрогч яг яндоо нэг. Яндоо бүр харин тийм. Нөгөө зөвхөн нэрийн утас хайж байгаа шүү дээ. Тэгээд яж чад нэрийн утас нь ийм ийм ихэрэ байдаг юм уу? Ганцыг хөвөлцөө юм аа. Нөгөөтгөө таарах. Гэ байх хэвээр энэ бай. Яг их шигэд хэлгүй. Олон хүнд өгөхгүй гэж бодсон хөө. Нэг хүнд өгье гэж бодсон. Гай гар шүү. Хөөе. Стой яндатай ирсэн тий. Яндатай. Амар яндатай байна гэж чам. Тэр үе 4 сая төгрөг фэ бурхан минь юу вэ чи? Тэр үе бол бас мөнгө шүү тий. Мөнгө мөнгө амар мөнгө. Тэг ямар сайндаа миний юу гэчихсэн сты нот хөтөлтийн мөнгийг өгч мөнгөснө. За за өнөөдөр асуудалгүй өдр хэл. Илгийн авна гэж. Илгийн авна. Турсхын хуулна л гэл. Хоёр өр нь бол илгийн авна. Авна. Тэр чинь 28-аас хойш юм өмнө юм уу? Өмнө баха. Өмнө. Тэгвэл турсхын авсан байна уу? Түүд авцсан авцсан байна. 28-аас хойшулж жоохон дурсахгүй байж магадгүй тийм. Ер нь чи яг ер нь чамаг ер нь тэгээд тийм амар дурсахыг хуулдаг гэсэн үнийг 28-аас хойш дурсах нэг юм болчихчих юм уу тийм. Ер нь тэгээд амар юу бүр ингэдэ яач тийм бэлээ. Тарах болч тийм бэлээ гэдэг. Ер нь бол тэгээд аандал юм бэлээ тэр нь. Ер нь дараах ингээл нам сууд юм биш. Ер нь суун нуун гэдэг чинь яг үгүй юм биш шүү дээ. Ер нь битгэ сони юм биш. Тэгээд сухгүй л байгаа юм биш. Наад чи юу вэ? Тэгээд уусаа нөгөө ер нь бол бас нэг юм төлөвшдөг юм. Төлөвшин ч их одоо бас муухай юм. Ер нь бол бас нэг юм гайгүй ингээд. Ямар ч сахилгагүй бол зүр ийм бохгүй. Одоо чи баажин шиг хүн ингээд байжгаад гинт ингээл төлөвшөөд ингээл ийм юм болохгүй л дээ өршөгч. Угийн ингээд нэг юм даруй төлөвөнд юунд байгаа дээр Би одоо ингэж бас тийм юу н гарч ирээд бүр дараадаг. Одоо хамгийн сүүлийн жишгээд өчтөр битэр NB тогтолж байгаад NB тогт дуусан гол битэр зодлоо хорондоо ноцолдож. Нөгөө бие нэс уйдж ноцолдож нөгөө кайф авдаг. Чамаас орж ирэх битэр энэ хоёр намаа барьцсан. Бид нэг нэг агаад мунжцсан сууж байгаа тийм. Яг тийм болдог ихгүй. Наач нөгөөс амар муха өсөж хийцсэн. Бүр тарэ тарж байгаа шүү дээ. Өнөөдөр одоо ч хүндөвтэй. Би манжоо тогтосон чи араас гүйжээд ерөөсэй яг нэг хөллийнхөр яг хоншоор ингэж Нам гур үстэ. Хоншор гэдэг. Яг л үсрэл авсан. Тустай хол байгаар айгу санд юм байна шүү дээ. А тийм шүү дээ. Санал. Тэгээ баян болохоор ингээд нацалтаад ингээд өгдөг те. Манай 10 жил бас тийм найзууд байдаг ус. Нөгөө годор баян гэдэг. Миний бол хоёрч күртгийг урсан. Бүтэн ингээд салгаачихчих. Хоёр күртэг. Эхний нэг күртгийг нь санаж байгаах те. Тэгээ бүтэн. Хоёр дахь нь яасан юм? Зүгээр сүулт нөгөө ингээд зүгээр ятсан байлаа. Урсан байлаа. Тийм. Тэр нөгөө нэг күртгийг нь бүр хамгийн амар зүгээр хамцуур салгаа юм. Салгаад юм барилж байгаа юм байл зүг нуцлдаж байгаа хоёлаа тоглоод байгаа шүү дээ. Саяхан шүү дээ. Нэг үсрээд нэг 7 8 жил. Тэр бүгд амар л бичиг мүчгтэй юм лээ тэр хөлхөөс юм яасан. Үгүй ээ. Ерөөсөө тэр биш. Ийм том чимшиг 130 хилтэй. Зүг үтэн. Юугаар аа юу? Ойдлоор аа юу? Ойдлоор аа. Яг бас ойрог болохоор. Яг ойдлоор нь л аваа явчихж байгаа. Би бүрэн дээр бүр ингээ бүр ингээ. Манайд ч нөгөө тоо тоглоод байгаа шүү дээ. Суултал мөнгөтэй дандаа өөр юм өмсөхгүй шүү дээ. Хүчтэй танаар энд одоо өөр юм өмсөж байна. Бандын. Ари хугаа харуулт нэш өгч. Чи яах гээд байгаа юм бэ чи? Батын ээлж байгаа нь харж. Яад тэр гатар шаар. За тэр. Үгүй тэр. Тэр. Бандын. Суул тал мөнгөтэй. Ямар ядаргатай юм бэ? Суул тал мөнгөтэй. Урагтаад байсан сони юм би одоо хөлхөн хүмүүсэд идэм болоо гэж бод. Тэрийг л дүгэн тестлээд байгаа юм тий. Найзынхаа өмийг л тестлээд байгаа юм. Яахсан гинэ? Суул тал мөнгөтэй. Тэгээ зам нь айгүй гин. Айгүй тий, айгүй тий гин хүүхдэрэ сайхан сэтгэлтэй. Байнгын юусе ингэж нэг маазарч ингэ тоолддог ч юусе юусе яг энэ шийд тий хуйгаа тэндээ аваад өгсөн чи ямар хурдан үсэрч босоо гэж юм чи. Айгүй та хоёр. Зүгт дөн. Алэ хоолын дараах десерт. Гүүг ичи юм штэ нөгөө Хүн чинь тэгээ нөгөө өөрийнхөө ямиг өөрөө нөгөө ингэ нөгөө хөдлмөрөөр олж авсан. Миний нэг гадна нөгөө дууддаг гэдэг чинь шүү. Дуун дээр нөгөө Францаар ингэ дуулдаг шүү. Одоо Францаар дуулдаг шүү. Одоо би дуунууд дээр дуулдаг шүү. Хотлоо нь бас Франц хэлний ойтой. Тэрэн дээр л ихэд нөгөө фристайл гэдэг дууш 5 оны. Тэрэн дээр би Жембиама би яше Луи Тон гэдэг хэлдэг байхгүй. Тэгээ би одоо Луи Тоныг өмсөх дуртай гэж. Тэр үед бол Луи Тон байхгүй байгаа шүү. Тэгэхээр тэрийг бас ингэ дуудаж байгаа. Амны билгээс амны билэг. Монгол хүний амны билэг. Тэгээд одоо одоо ойрд юу дуудаж байна?
Одоо нэг Lamborghini гэдэг дуу дуучтай юм. Одоо ойр тарын энэ зэ дээр. Ид төрөнг дуулахаа ойлцсан байлээ. Ид төрөнг юусэн одоо дандаа юусэн. Одоо юусэн хайр дурлал. Хайр дурлал тий. Хоёштой. Би бас ингээл үгүй хайр дурлал чинь мөнхийн сэтэр мөн бидтэй. Хайр дурлал дуустай юм уу? За би яг одоо юм гөрөөс сууя. Хайр дурлал дуусах. Дуусахгүй дуусахгүй. Дуусахгүй. Тийм хизээ дуус. Тэгэхээр хайр дурлал нөгөө мөнхийн сэтэр бохгүй. Гур дуусахгүй. Өөрөө өгсөн ч дуусахгүй. Өгсөн ч дуусахгүй байхгүй. Тэгэхээр тэр бол нөгөө заавал байх хэрэгтэй. Тэгээ нөгөө гой мэдээ хэмлэх яг нөгөө Lumna амтлагийн энэ жилд 25 жил явахгүй. 25 жилдээ зориулаад Lumna амтлаг цоошин урд нь одоо хэний сонсоогүй 10 дуутай тийм цомгийг дуусах байхгүй. Тэгээ тэр цомгийг ингээд харсан чинь ерөөсөө манай MC юм мэдээж ерхий продюсер нь ажиллана. Хаб дээр бас нэг хідэн дуу хийсэн байгаа. Тэгээд ерөөхдөө ингээд ярангуут дуунуудаа ингээд ярангуут ерөөсөө тэр ерөөсөө 10 ерөөсөө хайрын дуу байхгүй. Тийм байна. Бүх төрлийн ерөөсөө ердөө хайр ерөөсөө тэг 20-той байна уу 30-той байна уу 40-той байна уу 50-той байна уу ямар ч юм уу. Хайр л байгаа. Тийм шүү дээ. Хайр бол мөнхийн сэтгэв. Тэгэхээр тэрийг бол хайрыг бол байнга дуулж явах хэрэгтэй. Ер нь бол хүн дурлаж байвал ирүүл байгаа гэж шинж үү. Өдөр дурлаж бол ирүүл байгаа гэж шинж гэдэг нэг хүн хэлсэн байдаг. Гэхдээ өдөр бол дурлаж байгаа сайхан. Ер нь бол дурлаж байвал ирүүл байгаа гэж шинж үү. Ер нь бол ирүүл байгаа шүү дээ. Хэзээ ирүүл байгаа юм гэсэн үг мэдрэв. Оо яг ер нь дурлах хэрэгтэй. Тэгээд дурлах юм. Дурлаа шүү дээ. Хүчтэй дурлахгүй байх яаж тэр хөглөгдөх юм гэж байна. Кино миного хийх юм бай. Дуу мого дуулах юм бай. Тийм үстэй. Дурчил байх хэрэгтэй шүү дээ. Тийм шүү. Ядаж муугаар болоод краш хэрэгтэй гэж байна шүү дээ. Тийм шүү дээ. Тийм үстэй. Гой краш чиж гой яаж эргэтэн юу нөр болдог гэж байна шүү. Ер нь баг бахын гэдэг гэж байна. Аав ээж нэр хүүгээ дурлцсан байгааг дорн мэддэг гэж байгаа юм байна. Ер нь ингээл ер нь өглөө усаал ер нь ингээл өдөр усанд ороод ер нь усмсэ гэлэл гэлдэг гэсэн юм. Ер нь ер нь гэлдэг гэж байгаа юм байна. Ер нь гой дурлаад эргэтэн өдөртөө хүндээ гой. Өөр таахарлаа. Өөр таахар тэр хүндээ гой харагдах гэж хэлж байна. Бүх юм өөр болж шүү дээ. Тэгэхээр нөгөө дурлалч бас хүнийг бас амар тийм өөр болгодог мотивац өгдөг. Тэ? Би нэг хэлдэг чи тэр дуу муу. Ажил дээр байгаа юм хөтөн дээр дурлалч ажил руу гэхдээ яарч очив шүү. Аа, хэвээ өглөө болгон 7:30 шүү. Тэ? Тэгээ тийм л болох байх та юм дээр. Өөр нүдэлж байгаа. Юу юм тийм. Юу юм тийм шүү. Ажил дээр гоё охин бах юм бол тэр охинтой хамгийн дээд дурлал тэр хайрч юу хайрч юм даа хүч байгаа байхгүй. Хөдөлгөх хүчтэй. Тэ. Дээрэс нь татах хүч. Тэгээ татах хүч. Мотивац өгөх хүч те тэр чин асар том юу болж өгч. Аа амар тийм одоо бас бодлыг тгсэн хөгжүүлж байгаа. Бодлыг хөгжүүлж байгаа. Ер нь их том хайр бол ерөөс том хүч шүү дээ ер нь. Тий. Тий. Ямар нэг юмд. Гүг. Ин тий зү. Одоо нөгөө ингэх гээд байхгүй нөгөө. Би сайн ярих гэсэн. Яа битэр болохоор нөгөө хайр бол мэдээж хайр бол хэл нөхрийн хайр те. Эхтэн үний хайр, аавын хайр, хүүгийн хайр гэл өөрөлд. Битэр бас дурлал ирсэн байхгүй. Хайр дурлал байх. Дурлал ч юм бол хайраас өөр шүү дээ. Хэзээ дурсан байл гээд байгаа байхгүй. Аа. Дурлана л болно. Сайн дурлал. Тэр нөгөө өөдөөсдөгөө чамд одоо нөгөө ингэ тоглож исэн нөгөө одоо ингэ нөгөө чиний одоо нөгөө дүр эсрэг дүр шүү дээ. Эмхтэй. Тэр чиний краш бол дуус устай чи. Бас л тий. Хүл алдаа л тий. Тэнийг болох байх. Тэнийг л болох байх тий. Хурж чадхгүй л барья. Партер байх. Гай бол партер. Хэцүү үйдэн шүү. Тиймэрхүү яахт бол. Аа, хэцүү байдгийн шүү гэдээ бас байсан байна. Ер нь бол хэцүү. Партер бас байсан байна тий. Одоо яг тэр талаасаа биш юм уу да. Одоо ихчмэд. Аа. Энтэй ингээд бас тий бас ингээд шүтдэг, хайрладаг тий. Ингээд тоглож мөглөд бол бас ингээд бас. Аа. Би вэрэд нүд тоглож чадахгүй бас ийм хэцүү юм бас байна. Би л тийм зүйл одоо яг краш нь камт кинонд тоглохоор таарч юм бол. Одоо үнсэлтгийн л хүлээгээд байгаа. Найруулгач бас үнсэлтдэг зэ. Би бол ингэх юм. Би бол хэрвээ жишээ нь ингээд краш тага кино минь тоглох юм бол шүү дээ тий. Нэг сцен айгүй олон давтах байхаа. Албаар уу? Албаар. Ингээд зураг авалтыг удаашлуулж байгаа. Сүүлдээ нөгөөх нь бүрэн дургуур хүртэл ингээд дургуур хэрэл яг ингэж ингэсэн. Тэггүй гоо. Тэггүй шүү дээ. Үнсэлтдэг сценыг л америк алдах хэрэгтэй шүү дээ. Манга алдах хэрэгтэй. Үгүй хаа. Би бол шалтгаан гаргаал аль болох удаан байх гээд байна. Ер нь. Нэг толгоног толгоног авах зургийг хэд дахиж дүүх. Тэр хотлоо тийм байдаг. Багхай. Яг нэг зураг авалт энэ аль хурдан сайн чанартай хийгээл дуусгах нөхөөс. Бүгдийн чанаргүйг бол хамгийн чанартай гэдэг. Тэд чанаргүй нэсэл нэг авах. Тий, гэс хийгээл дуусгаал. Тэгээд одоо тэр нэ харах тэр одоо нэг хүсэх юм аа өөр үед л одоо тэгчих яа нөхөөс. Яг тэр ажил дээр бол тийм бол. Мэргэжлийн бол мэргэжлийн байх хэрэгтэй. Баах. Маа уусаа тэр нэ киноны ёо бас этик юу ааш тийч найруулагч ч юм байна. Тэгээд олон гэрэлтүүлэгч дахиад ингээд олон хүмүүс ажиллана, камерман энтер ингээд
бүгд зурагч. Зураач. Зөвхөн тэрнтэй үнсэлцгээл дүүбэлдэл алдчихмал татах юм бол алуул нь өстө бүр. Тийм үү одоо яах гэдэг юм бэ гээд бөө юм болоод бүр ийс юм болох байх тийм. Түрүү нөгөө юуны үед манай хувцс ярьлаа л та тийм. Хувцс нарын мөрөөл би тавьрас суухсан. Чи шинээр нь олон хувцс байсан зөв үү эсвэл цөөн хувцс байсан ч юм зөв үү? Би одоо бол нэг юм байга бодоод байгаа. Ер нь цөөн чанартай хувцстай. Энэ насны юм байдаг. Харин тэгж дээ. Тэгж дээ ч гэж одоо юу яа ер нь тэгж би өөрөөс боддог байсан юм. Одоо яг хэвээ одоо 40 хүртэл бол одоо залуу нас өөрөө өөр өөр юм байна. Ер нь бол ингээд яачин шүү дээ болчихно. Нэг хувцс нэг сонь юм шиг. Одоо харин ингээд 40 гараад ингээд явахтаа бол бас нэг юм бас айтайхан те. Заавал одоо нөт юм олон төрлийн хувцсээс илүү нэг юм аа ингээд дагнаа явуул. Гэсэн бодолтой байдаг. Яг юу гэж хэлсэн бэ өөрөө? Олон хувцстай юу? Олон хувцстай байхгүй юу? Эхтэн үн чинь юу юм бэлээ? Уртаа шинэ угаасаа 3 замсан дотор л эргэлдэх юм бэлээ гадуур хувцсаа. Яг тийм хүмүүс зөндөө бий. Тийм. Сайхан сайхан нэг найз маань хамт байсаж заа одоо 5 жил байцсан байхгүй гэсэн нэг үнийг сонссон шүү дээ. Тийм. Сайн бид хоёр нэг хамт. Тийм тийм өөртөө юу хувцас авч чаддсан байл шүү дээ. Тэгээ яг гэр бүл нэтрэх гэх чинь бол эхнэр хүү. Уг нь тийм их хувцас авах байхгүй нэг 3 өмд 2 замц юм уу? 5 жилдээ. 5 жилдээ одоо дахиж юм аахгүй. Аа гэдэг гэсэн шүү дээ. Бид нар бол хамаа хажууд нь хамаагүй шуралтай хоёр юм. Харин тий дэлгүрт орох дуртай тийм бас ирч үзээд. Бид сая ингээх нэг яг нэг юм ясэхээр нэг брэнд яг олон гэд пүүз гэдэг шүү дээ. Тий нэг олон гэдэг шүү дээ. Ингээд авахгүй. Миний одоо бодлого юм бас. Тийм олон биш. Цөөхөн, амар цөөхөн, амар цөөхөн гэдэг сайн чанартай. Гэхдээ чи боддоо ялта юм баггүй. 11 тийм 11 за нэг 5 юм уу? Одоо нэг тийм үе ирж байгаа шиг юм те. Одоо пүү цоглуулдаг. Дахиад түүхт цоглуулж ялж шүү дээ. Оо, хойгоо ч одоо хэдэн бүстэй. За хойгоо хэдэн бүстэй лээ. Яг үнэн хэлсэн шүү. Хойгоо хэдэн бүстэй бэ? За хойгоо хэдэн бүстэй. Үгүй яд. Дээр надад хэлсэн лээ. 60 хэдэн зүү юм ирчихсэн. Ой базар байна. Ямар амар. Тэгэхээр нөгөө энэ үлхтэй арай л хөөхт шиг байна л да. Би зөв ингэж бодоод байгаа нөгөө пүү зам цоглуулдаг гэсэн. Маш их пүүз цуулддаг гэсэн үнэн тий. Бангал пүүздэг гэдэг. Гэхдээ тэр бол үгүй хүүхд насны юм байсан. Тэгэл одоо ингээд 40 гэрсэн чи яваад байгаа байхгүй. Гэхдээ сүүлийн үеийн 1-2 жил бол өөр болчлаа. Одоо бол гой брендинг үнэтэй 60 пүүз чамин. Тэгээд гой. Одоо чи Louis Vuitton-ийн нэг пүүз гэж яриад штэ. Гудамжинд дайрлах. Гудамж тэгээд хүн амтнаа. Тайзан дээр гарчсан. Тайзан дээр гарахад яг тэр нэг тийм тий сүүхэн. Тэгээд баг хамгийн багдаа 1000 долларын их гал тий. Гэхдээ 1000 долларын чинь одоо Jordan бол за энгийн одоо нэг пүүз нэг 5-ыг авах таар ажиллах юм гэсэн үг. Тэгэхээр 5 пүүзээ болоод нэг пүүз авчиж болно гэсэн. Болно болно. Тэгэл тийм юм ярьж байгаа. Тийм чадлтай нөхөл болно штэ тий. Гүг. Чадлын нөхөл би ч бас. Юу юм бэ? Чи бол 5 пүүз авчиад байгаа байхгүй. Чи яагаад чи яагаад 5 пүүз авчиад байгаа. Тэгээд би чамд чамд энэ зүйл өгөх гэж байгаа. Чи надад 5 ийм пүүз авсаас нэг ийм гой пүүз авчиж гэж хэлэх гээд байгаа байхгүй. Гүн чи 105. Би тэр дүүнэрийг харсан чинь нэр яг үнэхээр юу юм бэ лээ. Мөнгө хайж авд юм бэ бүр 5 сая, 20 сая, 10 сая маяг гэдэг пүүз. What? Тэ. Би бас нэг амар тийм. Би бол нэг тийм хобби байдаг байхгүй. Миний хобби ч юм бол зөөр нэг ингээд аялах, дотоод гадаа дээр аялах те. Сайхан явах, зураглах тийм юм байна те. Тэгээ яг тийм хувц эд дээр бол яадаг гэсэн чинь энэ Солонгост байдаг нэг сурдаг нэг дүүтэй яасан чинь. Мангар пүүзтэй. Тэгээд гэсэн чинь энэ миний одоо энэ 10 хэдэн сая гэж байгаа хэрэг. Ийм үнэтэй бүр бас юу яадаг. Аа. Одоо бидний үед бас тийг цуглуулдаг манай найзууд байсан бас. Яг пүүз сонирхоод мэддэг. Тэгээ би бидний үед л байдаг байсан. Одоо бол нэг тийм байдгүй болоо гэж бодсон чинь. Эсэргээрээ бүр аим харин тийм байл. Амар болцоо. Тийм байл. Тэгээ нэг ийм өнгөн бор гинүү нэг жоохон тийм сонин өнгөтэй нэг ийм Jordan байна. Цэлхийд хийдэ ятсан гинүү. Яг 22 сая вон гэд. Аа бодлоо. Байна гэд. Тэрийг одоо бас уг нь бол авч болч гэдэг. Тийм юм яриад байгаа. Тийм тийм. За гурлан пүүзний яриага түр өндөрлөөд юу орно аа? Их сони сони юм. Гэр гэр сумсууд болцсон байгаа тийм. Явж байгаа. Явж байгаа. Гэр бүл рүү орно. Ер нь эхнэрийн хоолыг хүндэлнэ үү? Өө ярихгүй юм. Ярихгүй зү. Болчих тарай. Шут нь шүү дээ. Зүгээр юу юусан бат. Энд чүр вацаны юм. Вацаны бүр гүндрүү болчих. Ер нь ингээд зүгээр ингээд юу явах гэх нэг гэрээсээ гарахтаа ч юм уу тийм. Эхнэртэйгээ зөвшөөрл авна. Зөвшөөрл авна зү. Аа. Зөвшөөрл авна. За авна шүү дээ. Хинээ хоногдоор явуул яг уу. Тийм байна. Тийм юм бол виз миз зөрөөс байх хэрэгтэй. Ерөөс виз авчихгүй. Хоногийн виз гэж угаасаа байгаа юм биш. Байдгүй ч нэ. Виз чинь бол зүгээр нөт. Одоо яг альбан ажиллаар кино натур матурд явах юм бол
тэр шоуны дарагдсан бас түүнээс тийм шоуны тийм бизнес байхгүй. Юус өгөхгүй тий. Юус 8 оноос хойш өгөөгүй юм уу? Тийм байхгүй. Тэгээ ямар удаж байгаа харав наад харчих удаас бас. Одоо бол баг нэг ногоо өгчгүй харав шүү дээ тий. Тэгээ наа чи ногоо өгчрөө. Өнийг асуух гээд байхгүй. Ер нь зүгээр эхнэрээ хүндэлж яхан зөв шүү дээ тий. Зөв зөв зөв. Би өөрөө бас яг гэр бүлийн талаар кино мөн хийгээд ингээд судлаад үзсэн. Харилцаа аягүй чухал тий. Үйлчлэгийн зүг үү тий. Гэхдээ эхнэрийн ч бараг зөв үүж байгаа. Ер нь бол бас ингээд ойлголтууд байх хэрэгтэй байхгүй. Эхнэртэй итгэдэг байх хэрэгтэй. Эхнэртэйгээ ярилцдаг байх хэрэгтэй. Эхнэрийгээ бас халамжилдаг, инхрилдэг байх хэрэгтэй. А эхнэр наброуд бас эсэргээрээ нөхөө хүндэлдэг байх хэрэгтэй. Зарим юм дээр нь жоохон алдаа харамт уучлдаг байх хэрэгтэй. Хаяа нэг гаргаад явуулчихдаг. Оо тийм. Хаяа гарах нь шээ. Тэгвэр нөгөө юу яаж ахт. Тэр нэг гараад нэг гурхан сарандг хонцсон байв л. Уучлцдаг байв. Сарандг хонцсон. Самсаргуугаар хонцоргүй. Хонцроосо санаатай хоног гэж бодаагүй жаад. Хонцоо гэдэг шиг. Гэтэл муусаа ирчүүд чинь биш тийм үндэ. Хизээ санаатай хоног гэж боддгоо би дандаа самсаргүй байдаг. Харин хэлсэл гэж бодоод. Самсаргүй. Тэгж л хонцсон байдаг хөхгүй тийм юм шинтэй. Зүү. Уу тийж яг юм гадар хонцсон байж мэдэхгүй юм чиг. Цугаан цагаас хон. Цаац цаадад яг 6 цаг үлдээ 6 цаг үстэ тий. Чи юу 6 цаг үргэл яг уу? Үүр цайлгаад байна. Тий. Өндөрт ганцтай цайлах шүү дээ. Тэр байсаа байсан. Байлах л яах. Юу нэг яг юу рапта өгөн шүү дээ. Чи явахгүй бол тэр чинь 6 цаг үлдэхгүй шүү дээ. Үлдэхгүй тий. За яг ингээд нөгөө хэрэгтэй таарчлаа. Гэлэн гэдэг тий. За тэр байна гэдэг. Нөгөө хэд нэг үрзэл. Юрен та ингээ санаандгүй нэг зурга үргэлжлээ. Бүр рапорт гүйж хаад. Аа. Тэгэл тэр горх акшн бол аа тэгэл. Гэтэ ингэдэг гэсэн чинь их их хүмүүс. Өөрөө яач гэсэн юм аа. Их их хүмүүс гэдэг гэсэн чинь ингээд авч штэ. Ахт наадны 3 үеиг дагаад байж гэсэн. Хайр дагаад. Аа энд хоёо байна. Яаж таарна маач юу гэдэг энд ингээд 3 ингээд. Яа. Энд тийм байх уу? Байх. Кэсаач чи томгор урд юм байна шүү. Тэр бай 3-ыг байхгүй гэв үү те. Дөрөв л байсан баг тий 3 байсан. 2 ч юм уу те. 2-оор те. Тэр 3 эсвэл 3 бол байгаагүй. Ганцхан чиних минийх ч юм уу те. Байсан байж болно. За бажилт логин өвөнд тэгч энэ нөгөө энэ нөгөө манаа нөгөө тайлагч монсын бүтээгдэхүүн тэгээд маа влогыг бол үзчихсэн юм чи энэний зорилгыг бол мэд. Зорилгыг мэд чи. Уух юм нь уусны дараа өглөө нуух юм бол нөгөө шаардлалтаас сэргийл ингэж ер нь шаардах уу? А ер нь шарт. Яах нут яаш та нөө өнгөрч уугаад одоо кино нээлт ч юм уу те. Тэгээ хольж уухаар ингээд бас яагаад. Аа. Түнэс ингээд бас ингээд дагнаа сайхан яриад ингээд байна. Хөөх нь их юм аа нөө. Би үүнийг харж хөөрч. Хөөрн те. Тий, хөөрч далбалцаж байгаа. Тэгээд нут янз бүр юм яа. Хөөрөө дуусан дараа хэд өрөх үү? Орой. Оо, тэснийхгүй яахгүй их. Гайгүй. Араахтаг л явах юм те. А ирцэн авч идэв шүү дээ. Гэдэг. А ирцэн авч идэв. Тэ тэр нөгөө маргааш нөгөө ингээд ер нь гэдэг энийг хамгаалах хэрэгтэй юм шиг. Тэ гоо эн чинь юу аахгүй. Шартдаг шартхын гол нь шүү дээ. Шартдаг шүү. Нэгдүгээр илгээ хамгаалах, хоёрдугаар маргааш нь ингээд ажил төрөлтэй байвал те. Аа. Найз энэ төрсөд мөрсөд төр очих. Ер нь энийг урчлаа уучаад очивол зүгээр байхгүй. Одоо жишээ нь маргааш нь ингээд хойгоо шиг оршоод байж шиг болохгүй. Хойгоо маргааш нь юу гэхээр зүгээр ертөнд төр зүгээр оршичийдэг байхгүй. Юуч хийхгүй гэдэг нь л оршиж. Зөвхөн л оршижийг амьдрахын төлөө тэмцэл явуулж байгаа. Тэгэхээр тэрнээс гэлэхийн тулд энэ тайлагч бүтээгдэхүүнийхээ дэжээс өгч байгаа юм шүү. За баярлалаа. Тайлагч хандгаа. Өөрийгөө хүндэлдэг бүх зүйлд бэлэн байдаг хүмүүсийн хэрэглээ. Тайлагч таны төлөө үргэлж бэлэн. Харин та билүү. Би түрүүнийг асуулт асуух гэж байгаа бүдрэд юу орчлаа. Тэр нэг баатар найруулагч энэ нэг маань нэвтрүүлэгт орсон театрт ажиллаж байсан хүмүүс баатар найруулагчийн талаар ингээл эргээгээл дурсаал тэр үний ингээл хүмүүс ингээд өгөөж дууддаг гэсэн юмнуудыг дурсах. Тэр нэг ямар төркөө гэсэн сайд иглэн шуутарсан төркөө. Шуутарсан төркөө гэдэг шиг өөр тэгээд хин нэг тэгэж ингээд ёчтой дуудаж байсан юмнууд надад санаанд байна уу? Бага бага. Тэгээд тэрийг бас ярихаар бас. А нэг хүмүүс нуурлах уу? Тэг хэцүү. Тэг яах вэ? Ер нь бол тэгээд яах вэ? Тэрийг одоо ингэ нөт хөгжилтэй ч юм уу хөгжилтэй гэж харахаас илүү тэр хүн өөрөө юмыг бол ингэ бүр том зургаар нь хардаг байхгүй. Тэгшээд өөр найр таньж мэддэг те. Тэгээд яг зарим одоо нөт одоо инедмийн одоо яг агуулгач бол агуулга хэлбэр хоёрын зөрчил шүү дээ. Тэрийг олж чадж дээ, ёгтлж чадж дээ, өгөөдөж чадж дээ те. Тэрэнд өөрөө ингэ тэр жүжиг тавьж байгаа зүгээр
бас ингээд тархаараа одоо бүлжин штэ тий. Тийм л одоо бүр ингээд цаагаараа том байгаа хөө. Өөр төлөө. Тинч бодоод тахаас гадна батгүүгөө мань хараад хилцсэн байгаа хөө. Оноо л хилцсэн байгаа хөө. Яг л хилдэг. Яг л бүр яг л хилдэг. Нам аранд так нэг хилээд тинч нэрх гэл явж. Хүлээсэн хүлээсэн юм шиг. Фэр гэл явж штэ. Шүтсэн дэко гэдэг бол гэдэг. Тийм үг сонсохоор сонирхол болох хөө тий. Яг л энэ төрөн бүгд энийн юм шүү дээ. Тийм шүү дээ. Нэг амар энэ л. Тэр яхад зэрч нэг л хэлчихэж байгаа юм чинь нэг их амар. Гэрэн дээр тэр ч одоо нэг төр хүний хэлснийг одоо яалтай байлаа тийм шүү дээ. Оноож хэлсэн юм. Ба тэр бол барал чесэргээр би бол одоо тэгж мэгж намайг бол яг хөө тэгж хэлжсэн. Тэр мөрөнд би тэгж хэлүүлжсэн дээр барал бахархдаг өх. Тийм шүү дээ. Тэр хүнээр те. Тэр хүний жүжигэнд бас ороод тэгээд бас ингээд загнуулаад юу юм хэвээ нэг хүнд нэг муу хэлүүллээ гэд доромжтууллаа гэд муу болчтой зүйл огт байдаггүй л хэрэг. Тэ тэ тэ. Би бол энийг бүр хаачих. Ой сайхан хүлээж аваад тэрийг зөв тусгаад аваад явчих шиг сайхан юм байхгүй шүү дээ. Өө тэр би бол арай өөр юм яриад байна. Сүүлд одоо манайхан бол нэг хүнийг бол амар доромжилж чаддаг шүү дээ. Аа. Тэгээ нөгөө маазра доромжлол хоёрыг бас ялган салгаж чаддаг байхгүй. Одоо нөгөө энэ үлэг тэрийг үлхэх Монголыг цэвэрхэг хүн бод юм байна. Одоо шинэ ялт хуйга бид гур бол тав хүн би хайлж бид гур бол хоорондоо дандаа маазддаг байхгүй. Энд байгаа зочдод энэ мааз гэдэг хэрэг. Тэнгүү тэрийг доромжилсан гэж ойлгох хүмүүс байна. А тэнгүүтээ өөрөөсөө болохоор хүнийг нөгөө шууд доромжилж чаддаг. Шууд одоо ядгч тий одоо хүчээр ягаа тий. Би ч юм бол нөгөө түрүүс би бол өөртөө яг юм хүүхдөд хасаа л их тэр доромжлыг бол яг сонсч өссөн өдөрмөд өссөн байхгүй. Тий тий. Ер нь бол яг одоо бааж ичлэдгүү одоо ингэ бас ингэ ямар нэгэн байдлаар ингэ олны өмнө харагдаж байгаа олны өмнө танигдаж байгаа хүмүүс мэддэг танигддаг бас үлгэрч өгж байгаа хүмүүс хизээш одоо нэг яг онж тий энэ хүнд муу хэлчих энийг ингэч гэсэн байхгүй шүү дээ зүгээр тий чинь бас фан хөвжөлтөө болох гэж нөгөө зүйлээд хүрэх гэж гэдэг ч гэнүү тий дахиад өөр талаас нь мессеж нь бас өрөх гэж хэлдэг тэрийг нь манайхан бас нэг юм ялгаж салах бас ухаантай л байх хэрэгтэй юм шиг тэр бидний үйдрүүл тэгэл тэгэж болохгүй байхгүй. Тэр бол бидний үйл. За яг хөө тэр жоохон цаг туулах хэрэгтэй цаг хугацаа туулах байх гэж би бодоод байгаа. Энэ IT лаборатори гэж чанар бидний бахархал гэдэг IT лаборатори нь бүрэн одоо онцлогооны лаборатори одоо энд жүжигчин орой хувьчийн цагаар байн хоолвонд иддэг хүн нэг ер нь өөртөө бүхэн биеийн шинжилгээ хийлгээд тий ходоод гисээ дурандуулаад тий ер нь гэрэнтгэн давхуулаад ер нь юмнуудаа үдцэн зүгээр байхаа гэж энэ IT лабораторийн зүгээс энэ юу яаж ааш 500 сая төгрөний эрх хэм бичиг өгч байгаа. За энэ болохоор бас нэг юм байна. Энэ одоо энэ IT лабораторид маань өөрөө дэрэгдээ нөгөө 10 мянган нийлүүлж байгуулах таа. За. Тэрэндээ болохоор энэ Японы шинэ бүтээгдэхүүнүүд орж ирж байгаа юм байна. Энэ хүүхдүүдэд омега 3. Тэр хүүхдүүд ер нь яагаад омега 3 энэ одоо яагаад хэрэгтэй болсон гэвэл одоо энэ нөгөө хүүхдүүд ингээ орой өвдөж унтахгүй байх, уцанд хит донтох те. Тэр бүх юм чинь энэ ер нь болоо дэлгэцээс хамаар л да. Дэлгэцийн хорлого гэж авчиг. Хоолны дуршил мууцаа анхаарал төвлөрдгөө тэд хөдөлгөөнтэй хам шинжтэй бол гар ус дэлгэцний хамаартай ой тогтоод муутцсан бол гэд энэ хүүхдүүдэд нь юу гэж байгаа юм шүү омега хүүхдийн омега даа. За баярлалаа. Тэгээ бас нөгөө энэ юу байна ихтэрт нь гоо сайхны омега гэд гой гой бүтээгдэхүүнүүд ээж өгж байгаа. Монголд аль боосоор бэлгийн компани оруулж ирж байгаа юм байлаа шүү. За гэр бүлдээ гоё бэлгтэй очиорой тий. Баярлалаа. Тэгээ энэ нөгөө хурандаанаас төчнөг баасан дэ. Архиныхын даруулгын өгч байгаа шүү. Одоо нэрээ хурандаанаар нөлөө төлөхөөр зань зань закуускын закуускын. Юу би хэрэг закуускын дээр явуулъя та. Герман төлөө Монгол хэлээр гой юу яах вэ хоо? Зөөлөх вэ хоо? Зөөллөд өчнөө бөр. Тэгээд юу би хэрэг маань бас нөгөө мажиалттай хамгийн анхнаас эхэлж ажилласан. Тэгээд Монголын бас маш гоё энэ зөөлөн шалаад шараар нэг бас хүмүүс маш их яаж байгаа. Энийг бас урлагийнх нэг бас их дэмжиж ажилладаг. За баярлалаа. Тэгээд тэгтээ өнөөдөр яг та тэр юугаа таалагчаас уучаараа тийм ээ. Тийм. Уухын уучаар. За энэ болохоор нөгөө манай физимол энэ зүгээс өөрсдийн Элко брендинг агар чигшүүлэгчиг зочдтой өгөрөө гэж бид энэ дугаар болохын төгтөнд тэгээд энэ физимол энэ зүгээс энэхүү бэлгийг бас өгч байна. За баярлалаа. За тэгээд мэдээж хэрэг нөгөө зулзгнуудтай Тэгээ нэг нэг за эзэгтэй дээ. Эзэгтэй. Амтны дээ. Chat by Harry. Улан Матроти хамгийн амттай хамгийн гоё тартыг. Маш гоё бил үү. За баярлалаа. Тэгээд хурж оролцуулаад бас нэг би бас нэг ингээд яг иймэрхүү юм гэсэн зүйл бол яриаг бас уудсан байна. Гэтэ ер нь юу вэ те? Ярианы дигцээр айгуу гоё хэн чаддаг хүм бэ? Аргагүй бас дэлгэснээр
нөгөө тайзан дээр камерын өмнө олон жил явцсан учраас гой контролдож байна. Тэгтээ бас яалтчгүй нөгөө сул өгнүүд ингээд алдаад байд юм байна те. Сул өгнө. Алдаад байна, алдаад байна. Ер нь нэг жоохон тимээ гэхэд бол тимээ гэж явчихдаг юм байна. Ер нь нэг хоёр ягаад гурав дахь төр бол батны алдах гэж би бол. Тэг нэг нэг жоохон ягаад дахиад алдаа сул өгнө. Амар. Амар цигнээд байгаа хөө. Тэр чинь бол таир бол юу бүр мэрэгдсэн байгаа юм шиг байна. Тэр тал дээр. Үг унгадаг тал дээр үл те. Ерөөсөө нэг унсан үгэн дээрээс л ажиллаж. Тэндээс дөрүүлж, дөрүүлж дээш авирахгүй л уулын оргил руу өөрөөр гарах баарлаа. Тэндээс ингээ хаалга нь хаалттай болоо. Тэгээд үүнийг ерөөсөө нэг ингээ нэг нүхэл гаргахад тэр нүх рүү шургаж л орж ирсэн. Өөр ямар ч арга байхгүй. Тэ. Тэгж орж ийн. Хотоодны хүчил ихсэх үед. Хотоодны өвдөлтийн үед. Хотоодны шинхний жилгээ. Тигээ. Богино хуцаанд хэлбэр санст бүрхүүл үүснэ. Три три тригээ. Тригээ таны төлөө. За энэ бас дээрэс нь мартчихын энэ нөгөө битэр рекламад бас энэ тригэл энэ хотоодны уусаа өвдсөн үед хотоод хөндөрсөн үед ер нь ингээ хоош ингээ бүх юмд айгүй их хэрэгтэй. Тэгэхээр энэ тригэл бол тоглоомгүй яг манай гэрийн одоо галтгонд бол байнга байдаг болсон. Манай ихнэр бол ялангуяа байнга их хэрэгэлж байгаа. Тригэлийг бас өөртөө өгч дээ. Аа баажи ялт хоёр нөгөө тригэлийн 20 жилийн 250 рекламын гэрээ хийсэн байна. 20 жил зэрэг хоёрхангаар дагуулсан. 250 реклама гэчихсэн. Багш багш багш. Тийм гэрээ байгуулсан даа маш баяртай байгаа. Тэгсэн одоо хоёрхныг хийцэн байгаа. 250 үлдчихэж байгаа. Тэргийг хэзээ авах юм мэдэхгүй байна. Тийм. Одоо нөгөө юу асуухад одоо ямар уран бүтээлүүдээр ажиллаж байгаа дараагийн төлөвлөгөөнүүд юу байна? За одоо бол энэ хувилцсан яамны нэг мини сериал буюу одоо нэг 10 ангит кинонд мөрдөгчийн дүр төр ажиллаж байна. Тэгээд дээрэс нь хайр гэдэг төсөл маань хоёр дахь төсөл бас хэрэгжэж байгаа юм чинь. Хайр хоёр маань одоо манай төгсөн хоёр маань одоо энэ удаа тэр ерөнхий найруулагчаар би хоёр дахь найруулагчаар ажиллаад одоо зураг авалт маань ингээд эхлээ явж эхэлж байгаа юм даа тийм явж байна. Тэгээд бас нэг гадагшаа бас нэг уран бүтээл бас солонгос уран бүтээлчтэй монгол уран бүтээлчтэй хамтарч бас уран бүтээл хийх гэдэг ийм ийм ажлууд байна да. Тэгэхээр уран бүтээл завгүй л байгаа юм байна. Завгүй байгаа. Тэгээд дахиад нэг бас нэг 100 энэ Булган аймаг л бас нэг бас кино л орж байгаа. Тэгээ ийм кинонуудын бас нэг ажилтай байж байна. Одоо энийг гоё төлөвлөж байгаа бол бүгдийн амарсан ардны амжилтаа гараад. Тэгээ хамтарч ажиллаж байгаа нийт уран бүтээлчтэй бас амжилт хүсье, баяр хүргэе. Тэгээ эрчүүчтэй дүүрэн те. Эрчүүчээр дүүрэндээ бүгдийн одоо ардны амжилтаа гарч үсэ. Амжилттай одоо үзэгч түмэндээ хүргье гэж одоо уриалмаар байна. Энэ нөгөө энэ бүх ингээд ярааны дигцийг одоо нөгөө оюутан гэдэг одоо оюутны курс зөвлөлийн дараг байхаас авуулж авсан уу эсвэл угаасаа тийм ангийн дараг уу эсвэл зүгээр ахын ажиллах уу ажилтны гэж та яг энэ яриан дээр ярьж уудаг шүү дээ өнөөдөр толомгүй манай ярьж уудаг шүү ангийн гоё ингээд тийм яг би одоо бол барал энийг бол ингээд нөт хүн амьтанд ингээд юм ярьсаар гад ингэсэн байх одоо нөө бас ковч ковч гэдэг уу бэлдүүлж явах таяа бэлдүүлээ л дээ за одоо эн чинь ингээд ойшин байр дуу чинь хэлж за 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 ойшин байрыг бэлдүүлээ яриад байна тийм яриан ингээд юм зах ярьсараагалаа миний дөө сонсчих юм юм гэдэг чинь юм гэдэг чинь одоо яг хоёул угаас удаан юм байна одоо хоёул яаг нэ одоо хоёулаар унтна гэхдээ үди том болсон чи ээжээ авах нэрийг барьдаг юм гэдэг тийм тэгж хоёутан байхдаа тийм тоглож яг зөв а яг зөв гэсэн яг ярьж хэлээ наач яг 22-оос 28 насны л яриа л тэрнээс хойш бол ээж авах нэр дурддахгүй шүү дээ тийм үгүй 28-аас хойш бүр дурддаггүй тийм за баяжаал урилгын хүлээж авч хүрэлцэн ирсэн баярлалаа энэ завгүй гоё дээ тэгээ уран тоглож байгаа уран бүтээлүүд нь амжилт үзээ үзэгч төмний хүртэл басна дээ таашаал нийцэн гоё хүртэл бүтээл болох болтой гэж үсээр тэгээ хүрэлцэн ирсэн баярлалаа за баярлалаа маш баярлалаа тэгээ нөгөө танилцуулах гэсэн мэ өөхгүй өөхгүй өө би авахгүй Сүүдүүд бааж нэг хүнд өгөхгүй цөхгөл болчдаг юм бодлоо шүү. Энэ нөгөө Galaxy A-д хатдаг бол гэдэг нь манайха мэдчихэж байгаа хэрэг тий. Энэ бол хүнд ерөөсөө өгөхгүй байгаа утстай. Тэгээд ихтэй тэгж байгаа нэг өгнө. Нэг тэгж байгаа нэг гэж байгаа нэг хоп гэх нэг өгнө. Тэгээд нөгөө S загварын гар утсантай бодох юм бол нөгөө
хамаагүй хэмд мөртөөс яг адилхан одоо нэг өндөр одоо сайн чанарын маш гүйцэтгэл өндөртэй одоо тоглож моолохыг гацдаггүй ерөөс бүх төрлийн хамгийн өндөрт одоо өндөр технологиор одоо бүтээгц утсан нөхгүй А73 хамгийн одоо сайн утсан. Гэтэ S загварын утсанаас хэмтэх. Тэгээ та бүхэн яг Galaxy A73-ыг одоо ямар ч ууштгаагүйгээр сартаа 100 мянган төгрөгөөр авах боломжтой байгаа гэдэг тагтлын дээрээс нь A54 A14 явцнууд бас ирсэн байгаа гэдгийг хэлмээр. Тэгээд ер нь бол Samsung брендийн бүх утаснуудыг тавих юм. Биш юм уу саваараа гэдгийг хэлмээр байна. Тэгээд бажи алт үргэлж чанд байдаг Ecos эрүүл мэндийн бас бөмбөлөгтэй шүлтлэгтэй гэсэн сонголтой байгаа. Та бүхэн Ecos-ыг бүх супермаркетуудаас худалдаа авах боломжтой. Ингээд хамт төс үзэжтэй баярлалаа. Ирэх 7 өдрийн цагтаа хэрхэн уулзлаа баяр та. Bye.